За бүгдээрээ ингээд тийчээлийн шин сэдэв эхэлж байна. Энэ бол раунд 5 хувьцааны үнэнд нөлөөлдөг бусад хүчин зүйл. За бид нэр өмнөх хичээлүүдээрээ level 2, chart, тэгээд гүн гүнзгий due diligence буюу DD тийм үү судалгаа хийх талаар үзлээ. Энэ бүгд маань бол бид нэр өмнөө байгаа энэ бодит материаллык зүйлүүд дээр тулгуурлан компани хувьцааны үнийг ирээдүйдээ өсөх юм уу буурах юм уу гэдгийг тодорхойлдог энэ аргуудыг үзлээ. Жишээлх юм бол тайлан баланс нь, тавьсан мэдээлэл нь, гих мэтлэнгэр маш олон зүйлүүд. Тэгвэл энэ раунд 5-д орж ирэх хичээлүүд бол бид үзсэн нөгөө байшингаа бариад тэр байшин барьсан газар нутаг дээр чинь одоо гемт хэргийн гаралт ихтэй тийм биз, дээр ихтэй гэдэг тал дээр бид нэр дүгнэлтийгээд өөрийгөө хамгаалах энэ арга хэмжээг одоо уран байрны хулгай ихтэй бол байшиндаа тийм хамгаалтын тийм систем суулгасан гэдэг юм уу, ийм төлөвлөгөө үзчихсэн шүү дээ. Тэгэхээр энэ маань одоо тэр талаар үзэх нь энэ хувьцааны үнэнд компанитай ихэнх тохиолдолд шалтгааллахгүйгээр компаниа шалтгааллахгүйгээрс үнэ өөрчлөгдөж ийм нөхцөл байдлууд үүсдэгэ. Энэ талаараа үзэх нэ. За ингээ бүгд эрэх хичээлдээ оръё. За хувьцааны үнэнд нөлөөлдөг бусад хүчин зүйлс гэдэг маань шууд гэж байдаг байх нь шууд бус гэдэг байх нь. Шууд гэдэг маань бодит ийм нөхцөл байдлууд үүссэн үед гэсэн үг шүү дээ. Шууд бус гэдэг маань бидэнд харагдахгүй, мэддэхгүй тийм далд нөхцөл байдлууд үүсэх энэ үед гэсэн үг. За тэгэхээр бүгдээрээ эхнээс нь ингээд нэг бүрчлэн тайлбарлаад, зарим нь бол схемээр тайлбарлагдан, зарим нь шууд энэ нүүр хуудсан дээр энэ шууд яригдчих ийм сэдвүүд байгаа. За бүгдээрээ economic calendar гэдгийг эхлээ үзье. Энэ болохоор ач холбогдол бүхий үйл явдлуудын талаар нийтэд мэдээлэх цагийн хуваарь. За тэгэхээр Америкийн засгийн газар нөлөө бүхий байгууллагууд, том том институт эднээс бол мэдээлэлүүдийг хийж яддаг. Энэ болохоор улс орны хувьцааттай холбоотой, ард түмний ирээдүйтэй холбоотой тийм үү. Ийм том том мэдээлэлүүдийг бүр тогтсон ёс заншил тийм үү цаг хугацаа гэдэг зүйлээр сар бүхэн 7 хоног бүхэнд ард түмдээ мэдээлэл хийж яддаг. Энэ бол мөн дэлхийн нөхцөл байдалтай холбоотой. Тэгэхээр бүгдээрээ энэ economic calendar гэдэг нь юу юм бэ гэдгийг одоо дэлгэрүүлж схемч хийж үзье. За, гарчигнаасаа бүгдээрээ эхэлье. Economic calendar гэж юу юм бэ гэхээр дэлхийн болон тухайн улс оронд болж буй мөн болох чухал үйл явдлуудын талаар нийтэд зарлах, мэдэгдэх цагийн хуваарьуд. Тэгэхээр энд бол маш олон зүйлүүд орж ирдэг. За би энд оруулсан маань энэ зүйлүүд маань хамгийн чухал энэ хөрөнгө оруулагчдын хөрөнгийн зах зээл тухайн улс орон дэлхийн эдийн засаг дээшээ өсөх үү, буурах үү, хөрөнгийн зах зээл мөнгө эргэлтэх үү, цараа үүсэх үү тийм үү, энэ бүгдийн шийдвэр гаргахад хамгийн их нөлөөлж идэг ийм мэдгдлүүдийг энд оруулсан байгаа. За хамгийн дээрэс нь бүгдээрээ эхэлье. Interest rate decisions гэж байна. За энэ болохоор Америкийн нэгдсэн улсын холбооны нөөцийн банк, энийг Federal Reserve Bank гэдэг, нас үр зээлийн хүүгийн хэмжээг албан ёсоор зарладаг. Тэгэхээр нэг ёсондоо энэ холбооны нөөцийн банк гэдэг маань Америкийн нэгдсэн улсын ерөнхийдөө улс оронд баримтлах хүү гэдэг зүйлийг тийм үү багцаад бол зарлж өгдөг. Инснээрээ тухайн эдийн засгийн харилцаанд үүсэж байгаа үр зээлтэй холбоотой банк санхүүгийн байгууллагуудын хооронд үүсэж байгаа иргэдийн биеиндээ авч өгөлцөх энэ зээл гэдэг зүйлийг маань хүүний ерөнхий хан гэдэг зүйл энэ Federal Reserve Bank гэдэг байгууллагаас зарлж үүнтэй багцаа явуулдаг байх нэ гэж бид ойлгох. За дараа нь non-farm payroll numbers. За энэ болохоор Америкийн нэгдсэн улсын хөдөлмөрийн яам Department of Labor тийм үү нас сар бүрийн 3 дахь 7 хоногийн 5 дахь өдөр. За энэ дээр бас нэг сар бүрийн 12-нд гэсэн юу орж ирдэг.
Тэгэхээр сар бүрийн 12-нд бас энэ Department of Library буюу хөдөлмөрийн яамнаас бас мэдэгдэл хийдэг. За, энэ ямар учиртай мэдэгдлийн гэхээр нийт Америкийн нэгдсэн улсад хичнээн хүн цалин авсан, мөн хичнээн бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэсэн гэсэн энэ статистик үр дүнг зарладаг. Буюу хичнээн хүн цалин авч ийн гэдэг маань нийт ажилчдын одоо энэ албан хаагчдын төвшин гаргаж ирдэг. Хичнээн хүн ажилтай байгаа Америк тийм үү? Хичнээн хүн ажилгүй болсон. Ингэхээр энэ болохоор сар бүр хийгддэг мэдээлэл учраас өнгөрсөн сард ажилгүйдлийн төвшин хэр байж вэ? Хичнээн хүн ажилгүй болсон. Аль эсвэл хичнээн ажлын байр шинээр бий болсон гэдгийг энэ тоон дээрээс гаргаж ирдэг. Тэгэхээр тухайн улс оронд ажилгүйдийн төвшин урд өмнөх сараасаа ихсэн байх юм бол хөрөнгийн зах зээл дээр зараа үүсдэг. А харин ажлын байр шинээр олон бий болсон байх юм бол мөнгө орж сонирхол бий болж ингэснээрээ бидний авсан хувьцааны үнэнд нөлөөлдөг байх. За, үүнд ферми ажилчид, гэрээсээ орлого олдог хүмүүс, ашгийн бус байгууллагын ажилчид, засгийн газрын албан хаагчдыг оруулдаггүй буюу хаагчид ордоггүй байх нь. За, тэгэхээр энэ чинь гарчиг маань non-farm payroll numbers гэж байгаа шүү дээ. Тэгэхээр non-farm гэхээр ферми ажилчид бол ордоггүй юм байна, тийм үү? За, гэрээсээ орлого олдог хүмүүс гэдэг маань одоо интернетээр тийм үү? Одоо бид нар биш шүү дээ. Энэ хөрөнгийн зах зээлийн харилцаанд оролцоод өөрсдийнхөө энийг албан ажил болгоцсон. Жишээлбэл миний хувьд тийм үү? Full time гэж байдаг. Full time job гэж тийм үү? Бүтэн цагийн өөрийнхөө л ерөөс амь амьдрал болгоцсон. Тэгэхээр бидний талаар бид нар шиг төстэй юм ажил мэргэжил хийдэг хүмүүсийн талаар бас энэ мэдээлэл орж ирдэг юм байна. За, ашгийн бус байгууллагууд тийм үү, буйны байгууллагууд байна. Олон сангууд байна. За, засгийн газрын албан хаагчид нь бас энэ дээр ордоггүй юм байна гэж ойлгох. За, дараагийнх нь Changes in Cross Domestic Product. Энийг болохоор GDP number гэж дандаа ярьдаг. GDP лгээд гараад ирвэл Changes in Cross Domestic Product гэдэг зүйлийг хэлж байгаа юм байна. Энэ мэдээллийг гэж ойлгох. За, үүнд юу ордог, ямар учиртай энэ маань зүйл вэ гэхээр үүнийг дэлхийн загалмайсан эцэг үзүүлэлт гэж үздэг. Тэгэхээр энэ маань юу вэ? Дэлхийн ертөнцид энэ хөрөнгийн эдийн засгийн зах зээлийн нэг ёсондоо чиг хандлагыг тодорхойлдог ийм үзүүлэлт байна. Учир нь тухайн улс орны нийт үйлдвэрлэлийн төвшинг ерөнхий байдлаар харуулдаг. Үүнд хувь хүмүүсийн хэрэглээний зарцуулалт, засгийн газрын зарцуулалт, хувийн сектрийн нөөц хөрөнгийн хэмжээ, барилга угсралтанд зарцуулсан мөнгөний хэмжээ, гадаад худалдааны баланс, энд болохоор импорт экспортын харьцаа гэдэг зүйлийг харуулдаг байна. За, тэгэхээр энэ маань ямар чухал нь харагдчихэ. Ерөөсөө энэ улс оронд үүсдэг тийм улс орны эдийн засаг, энэ нийгэм маань урагшилдаг гол түлхүүрүүд тийм үү? Хувь хүмүүс хичнээн мөнгө одоо зарцуулж байна. Ингэснээрээ энэ нийгмийн гол давхрах болох тийм үү? Үйлдвэрлэл маань урагшаа явна. Хувь хүмүүс л мөнгө их зарцуулж байвал эргэлт бий болно гэсэн үг шүү дээ. За, засгийн газар бол маш том үүрэгтэй оролцдог нийгмийн эдийн засгийн харилцаанд. Засгийн газартай хийсэн том том гэрээнүүд тийм үү? Эндээс бол хувийн секторын энэ хувийн компаниуд маш их мөнгийг засгийн газартай гэрээ хийж, нэг ёсондоо засгийн газарт ажил хийж өгдөг байх нь шүү дээ. Тэгээ энэ засгийн газар за хаана гадаа тэнгэр дугарч जैन хэлж гараа. За, дууслаа. Тэгэхээр энэ засгийн газар өөрийнхөө зарцуулалтыг их байлгана гэдэг маань бас нийгмийг хөдлөгч хийдэг. Нэг ёсондоо засгийн газар энэ компаниуд руу мөнгө төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх маягаар өгж ингэж энэ компаниудаа бас хөдлөгч хийдэг байх нь шүү дээ. За, хувийн секторын нөөц хөрөнгийн хэмжээ гэж байгаа. Хувийн сектор гэхээр бид нар хувийн компаниуд гэж ойлгоно. Энд нөгөө одоо хувьцаат компаниуд гэдэг орж ирдэггүй. Хувийн сектор гэдэг маань одоо хувьцаагаа арилжаалаагүй олон компаниуд байгаа шүү дээ. Жишээлбэл одоо MG Alstom компани бид нар хувьцаа гаргаагүй. Гэх мэтлэнгээр энэ компаниудын талаар хичнээн одоо нөөц хөрөнгөтэй байгаа юм бэ? Урдных нь сарын нөөц
хөрөнгөнөөс одоо хөрөнгийн хэмжээнд ихсч үү багасч үү гэдгээс бас шалтгаалаад энэ хөрөнгийн зах зээл маань өөрчлөгддөг байх. За барилга гэдэг маань бол нийгмийн хамгийн том шахуу бүтээн байгуулалтын талбар тийм үү. Тэгэхээр барилга өсөлтөнд зарцуулсан мөнгөний хэмжээ гэдэг нийгэмд маш чухал байдаг юм байна л да. Хүмүүс барилга их барьж орон сууц байруулж ингэж л захиалга өгчөөвөл маш их нийгмийн асуудал шийдэгддэг юм байна л да. За гадаад худалдааны баланс мэдээж улс орон гэдэг бол гадаад худалдаа гэдэг амин чухал салбар тийм үү. Тэгэхээр энэ улсын маань импорт экспортны харьцаа гэдэг тэнцвэртэй байж ийж нэг ёсондоо Америк руу орж ирж байгаа валют гарж байгаа валют хоёрын хэмжээ тэнцвэртэй байж ийж бас энэ мөнгөний бодлого гэдэг зүйл хэрэгжиж энэ улс оронд мөнгө их гараад байвал муу тийм үү. Тэгэхээр мөнгөө гаргасан мөнгөө бас буцааж оруулж ирдэг энэ систем гэдэг нь тухайн улс орны эдийн засаг. Тэгээд энэ нь хөрөнгийн зах зээл руугаа энэ үзүүлэлт нь шууд нөлөөлдөг байх нэ. За ингээд бүгдээрээ дараагийнх руу оръё. Энэ болохоор Consumer Price Index. Энийг болохоор SPI гэж дандаа нэрлэдэг. Тэгэхээр SPI гэж гараад ирэхэд Consumer Price Index гэдэг зүйлийг хэлж байна гэж ойлгоно. За энэ ямар учиртай юм бэ гэхээр бид нар мэднэ нөгөө өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн үйлчлэгээний үнийн сагс гэж байдаг тийм үү. Жишээлбэл одоо өргөн хэрэглээний зайлшгүй бид нар хэрэглэх бараа бүтээгдэхүүний сагс гэж Монголд талах гурил будаа ч юм уу тийм. Энэ зүйлүүдэд байдаг бол Америкт муу ялгаагүй ийм сагс гэж байдаг. Тэгэхээр энд гарсан энэ өөрчлөлтүүдийг мэдэгддэг байх. Нэг ёсондоо энэ индексийг индекс маань чарт шүү дээ. Дээшээ доошоо явж гэнэ үү энэ бараа өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний маань үнийн сагс тийм үү. Тэгэхээр талхны гурилны тийм үү будааны ч юм уу ийм зүйлийн үн доктортой байх юм бол энэ индекс маань хөгжиж хэрвээ эднэр бараа бүтээгдэхүүн нийгэмд байгаа нэргийн хэрэглээний барааны үн өснө гэдэг маань сөрөг үр дагавар авчирэн шүү дээ. Тэгэхээр энэ индекс тэр үед ундаг юм уу? Ийм жишээгээр энд тайлбарлагддаг байх нэ энэ мэдгэлд. За дараа нь Purchasing Managers Index гэж юм байдаг байна. Энэ болохоор PMI гэдэг гурван үсгийн төвчлөөр их гарч ирдэг. За энийг ямар учиртай юм гэхээр 30 гаруй улсын хувийн секторын компаниудын индекс түүнд гарсан өөрчлөлтүүдийг энд мэдэгддэг юм байна. Тэгэхээр дэлхийн 30 гаруй улс гэдэг маань дэлхийн их нөлөө бүхий улсууд байгаа шүү дээ. Энэ улсуудын улс орны төр хувийн секторын компаниуд бид дээр үүс хувийн сектор гэхээр хувьцаагаа гаргаагүй юм компаниуд байгаа. Энэ компаниудын индекс гэдэг зүйлийг эдгээр хийгээд өгцөн багхгүй. Тэр тухайн тэр дэлхийн улс орнууд тэргүүлэгч 30 улсын хувийн секторт ямар өөрчлөлтүүд болж байна? Өсөлт бууралт явагдаж байна. Эндээс бас энэ хөрөнгийн зах зээл, дэлхийн хөрөнгийн зах зээл маань бас дээшлэх үү, доошлох үү гэдэг энэ чиг хандлага нь бий болоход энэ Purchasing Manager Index маань бас нөлөөлдөг байх нэ. За сүүлд нь Jobless Claims буюу энэ бол ажил хөдлөлт тийм үү? За ямар учиртай гэнэ уншия. Америкийн нэгэн улсын хөдөлмөрийн яам Department of Labor-с 7 хоног бүр яг хичнээн хүн ажилгүйдний тэтгэмж авах хүсэлт гаргасныг мэдээлдэг. Тэгэхээр Америкт хүн ажилгүй болвол засгийн газраас энэ ажилгүйдлийн тэтгэмж гэдэг зүйлийг авдаг. За бид нар бас анзаарддаг бах Америкийн маш олон тийм үу харууд энэ тэтгэмжинд хамрагдаж ажил хийхгүй байдаг улсууд бол энэ харуудын хүрээнд бол маш их байдаг шүү дээ. За хоёрдугаарт нь бас нэг юм хэлэхэд энэ цагаачлалын тухай хууль батлагдах 2005-6 онд энэ тал дээр конгрессийн доор байдаг House of Representative гэдэг энэ маань хориг тавьсан багхгүй. Яагаад тэгэхээр энэ олон цагаачдыг энэ Америкт амьдрах цагаачлах эрхийг олгоно гэдэг маань энэ олон цагаачдын маань ихэнх нь мексикчууд буюу урд зүгийн улсууд байсан байхгүй мексикан латин Америкийн улсууд те эдгээр маань ихэвчлэн маш олон хүүхэдтэй энийг хуулийг зөвшөөрчвөл бүгд энэ ажилгүйдлийн тэтгэмж гэдэг зүйлийг авах гээд өргөдөл гаргах гээд байсан байхгүй ингээр чинь асар их мөнгө тийм үү энэ асуудлыг цагаачлах асуудлыг шийдснээр Америкийн засгийн газраас гарах гэсэн учраас гарах юм одоо сөрөг үр дагавар байсан учраас хойшлуулсан гэж би тэр үед уншиж ирсэн. За ингээр economic calendar гэдэг маань ийм зөвлөдүүдийг тусгасан
мэдгэтлүүд байдаг байх нэ. За одоо бүгдээрээ ямар вебсайтн дээрээс энэ цагийн хуваарийг олж үзэх үү гэдгийг та бүхэнд би үзүүлье. За ингээд дараагийн хуудсанда шилцэцгээе. За энэ дээр бас нэг сануу юм хэлэхэд би ингээд хурдан уншаараа үзээрэй гээд хурдан кадр солиод буюу дараагийн хуудсыг авчираад байгаа. Тэгэхээр энэ ямар учиртай юм хэр та бүхэн дуртай үедээ pause буюу тийм зогсолт өгөөд энэ дэлгэцээ зогсоож бичиж авах тийм хичээлүүдээ сайхан бичиэд явчих учиртай юм шүү. За ингээд дараагийн хуудсанд ашиглачих яа. За би энэ Google-ийн айлтын систем дээр economic calendar энэ 2013 он гэж бичсэн. Энэ үрээсэл main буюу одоо гол санхүүгийн вебсайтууд бүгдээрээ шахах энэ цагийн хуваарийг тавьсан байдаг. За бүгдээрээ хамгийн дээдлт орон жишээл ороод үзье. За ингээд энэ календар маань энэ байна. Нэг ёсондоо мэдэгдэл их цагийн хуваарууд шүү дээ. Одоо жишээл өдрөөр нэгд өдөр буюу June 24 гэхэд market focus буюу market хөрөнгийн зах зээл юунд анхаарч байна вэ тийм үү? Тэгээ энэ маань reflection буюу маркетэд яаж нөлөөлөх вэ гэдэг. Ингээд цагийн хуваариудад тедэн цагаас ингээд за ингээд 25-нд нь тедэн цагаас ийм мэдэгдэл болно. Goldman Store sales гэдэг мэдэгдэл болох юм байна. Шинэ new home sales гэдэг одоо шинэ орон сууцны зарсан тэр тоо энд гарч ирдэг юм байна. Гэх мэтлэнгээр энийг ингээд ямар ч дурын вебсайтнаасаа economic calendar гэж бичгэд бүгд гараад байна. Одоо жишээлбэл 27-ны өглөө 8:30 уу яг одоо market онгохоос 1 цагийн өмнө jobless claim гэдэг нөгөө бидний саяны үдсэн амжилтгүүд л хэрэг байна. Хичнээн хүн одоо энэ ажилгүйдлийн тэтгэмж авах гэж өргөдлөө гаргаваа гэдгийг энд гаргадаг байх нь. Энэ мэдчлэнгээр ингээ өдөр бүхэнд цагийн хуваарууд нь 5 өнгөөр 7 хоногор сараар ингээ гараад ирдэг. Энийг бид бүхэн ямарч дурын одоо том санхүүгийн вебсайтнуудаас үзэж болно гэдгийг хэлэх гээ. За бүгдээрээ ингээд дараагийн хуудсанд ашиглачихъя. За бид түүхэн economic calendar гэдгээ үзлээ. Дараагийнх маань debate get process буюу улсын төсөв батлах үе шатууд. За улсын төсөв батлах энэ үе шат маань маш удаан үргэлжилдэг ийм зүйл. Энэ процесс бүхэн нь бол бас хөрөнгийн зах зээл рүү тодорхой хэмжээнд нөлөөлдөг. Тийм учраас бид нэр төсөв батлах энэ процессүүдийг үе шатуудыг бас мэддэг байх нь зөв гэсний үндсэндээр оруулж өгсөн. За бүгд эрэнгээд улсын төсөв батлах үе шатуудын талаар үзье. За debate process буюу улсын төсөв батлах үе шатууд. За энд хамгийн түрүү цагаан ордон буюу ерөнхийлөгчөөс энэ ажил маань эхэлдэг. За бүгдээрээ тайлбарыг уншия. Америкийн нэгдсэн улсын төсвийн бэлтгэл ажил жил бүрийн хавар эхэлнэ. За тэгэхээр Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч буюу энэ цагаан ордны хамгийн гол үүргийн нэг бол тухайн улсын Америкийн нэгдсэн улсын гэсэн үг шүү дээ. Энэ төсвийн ерөнхий ханыг гаргаж ирэх ийм үүрэгтэй. Энэ үүргээ биелүүлэх үүднээс энэ цагаан ордонд бол ерөнхийлөгчийн ажлын баг гэдэг дотор маш том энэ эрдэмтэд судлаач, санхүүч, эдийн засагчд юм уу, салбарын төлөөлөл улсуудаас бүрдсэн том энэ төсвийн баг гэж ажиллаж байдаг. Нэг ёсондоо ерөнхийлөгчийн төсвийг багцаг гаргах энэ 8 сарын хугацаанд гэсэн үг шүү дээ. Хавар эхлээд гэдэг маань одоо 13 оны төсвийг эднэр 2011 оны хавраас эхэлж бэлтгэл ажил нь эхэлдэг байхад. За ингэж тойрж явсаар байгаа 2 сарын эхний 7 хоног гэж чам дараа нь. За энэ рүү яг орхоос өмнө ингээд одоо он гарах үед бол тэр он гарснаас жоохон хойм ч юм уу ерөнхийлөгчийн алба маань White House маань энэ төсвийн ханыг ерөнхийд нь бэлтэж гаргаад тэгээд энэ улс орончийн төсөвтэй холбоотой бас энэ төсвийн тоттол хийдэг төсөв дээр тийм үү энэ төсөв дээр судалгаа хийдэг том агентлагууд байдаг. Эднэр лөө явуулдаг байгаа. Дөнгөж он гарангууд та заримдаа оноос өмнө. За ингээд энэ бүх төсвийн талаар ерөнхийлөгчийн ажлын алба, ажил үүргээ гүйцэтгэв лээ. Ерөнхийлөгчийн бэлдсэн төсөв бэлэн боллоо. Тэнгүүд 2 дугаар сарын эхний 7 хоногийн 1-р өдөр
явагдаж байгаа. Жил бүрийн шүү 2 дугаар сарын эхний 7 хоногийн 1 өдөр бэлэн болсон төсвийг конгрессэд танилцуу шилжүүлээ өгнө гэж байгаа. Ингээд энд ерөнхийлөгч бол төсвийг бэлтгэл ажлыг бол ерөнхийдөө хийгээд төсвийн ерөнхий тэр ханыг өөрийнхөө хэмжээнд гаргаад энэ White House манд ингээд ерөнхийлөгч конгресс дээр энд мэдэгдэл хийж байгаа юм. Ингээд конгрессэд төсвийг шилжүүлт өгдөг. Тэнгүүд конгресс нь энийг хүлээж ангуудаа Congressional Budget Office буюу конгрессийн төсвийн алба юм уу одоо газар юм уу гэж конгресс тусдаа байдаг байгаа. Энэ алба руу шилжүүлж өгдөг. Энэ алба маань хүлээж ангуудаа нөгөө төсвийн одоо тоон үзүүлэлтүүд буюу эдийн засгийн үзүүлэлтүүдийг бүгдийг судлаад гаргангуудаа за ингээд Америкийн Конгресс буюу Америкийн одоо шийдвэр гаргах улсын их хурл шүү дээ. Энэ маань үндсэн хоёр танхимаас бүрддэг. За House Senate гэсэн хоёр үндсэн танхимаас. House гэдэг маань House of Representatives буюу энэ бол нийгмийн төлөөлөл болсон доод танхим. Тийм маш олон гишүүдтэй. Нийтдээ энэ Конгресс маань 535 гишүүдтэй байдаг юм байна. Үндсэн дээд доод хоёр танхим маань. За энэ дээд танхимд нь 100 гишүүн байдаг. Нэг ёсондоо манайх шиг улсын их хурлын гишүүн 100 байдаг байна. За энэ House гэдэг энэ доод танхимд нь болохоор 435 гишүүн байдаг гэж байна. Тэгэхээр энэ 435 гишүүн байна гэдэг нь маань энэ нийгмийн салбар бүрийн төлөөллөлт юм уу? Ингээч олон салбар, олон одоо нэгжийн бүлгийн төлөөлөл байдаг учраас ийм олон гишүүнтэй байдаг юм л та. За энэ хоёр маань өөрөө өөртөө төсвийн хороо гэж байдаг тус тусдаа. Тэгэхээр энэ үндсэндээ одоо энэ Congressional Budget Office уу, Конгрессийн төсвийн алба маань энэ өөрсдийнхөө гаргасан тоон үзүүлэлтийг энэ хоёрлоо тус тусд нь эхлээ явуулдаг байгаа. Тэнгүүд энэ хоёр маань тус тусд нь авч хэлэлцээд энд бол ерөнхийлөгчийн гаргасан төсөв, ерөнхийлөгчийн гаргасан багцаа тоомоог ерөөсө хайхардаг. Энэ ёсондоо өөрөө өөрсдийнхөө төсвийг гаргадаг. Гэхдээ ерөнхийлөгчийн гаргасан төсөв төр хан гэдэг нэг зүйл байгаа ш. Тэрэн дээр тулгуурлаад за ингээд энэ хоёр маань тусдаа төсвийг өөрсдийнхөө төсвүүдийг энэ төсөв дээр тодтгол хийнэ гэж ярьдаг тийм улсын хурлын гишүүд. Тэгэхээр энд тодтгол хийгээд ингээд 3 сарын 15-нд нөгөө House Senate хоёр маань одоо нийлж ажилт эхэлдэг байна. Тайлбарыг нь унши. House and Senate төсвийн хороод хамтран ажиллаж төсвийг төсвийн зөрөөг арилгах эсвэл тэрхүү зөрчилдөөнийг шийдэх аргыг олох гэж байна. Тэгэхээр энэ хоёр одоо дээд доод танхим манд гаргасан төсвүүд нь мэдээж хоорондоо маш их зөрчилттэй байгаа шүү дээ. Ялангуяа энэ House бол энэ 435 хүн байгаа учраас өөр өөрсдийнхөө салбарын тийм үү хэрэгтэй байгаа тэр их мөнгө төгрөг маш их айгүй магадгүй мөнгөний хэмжээ маш их шаардсан ч юм ингээд зөрүүтэй юм саналын эрсдэс зөрүүтэй юмнууд маш их гарч ирдэг. Тэгээ энэ хоёр энэ асуудлыг энд авч хилцээд 3 сарын 15-наас эхлээд ингээд энэ зөрчилдөөд байгаа зүйлүүдийнхээ одоо зөв шийдлийг олохыг одоо энд хичээдэг. Нэг ёсондоо ерөнхийдөө 3 сарын 15-наас 4 сарын 15-ны хооронд бол энд бид нар зөвшөлтөж зөрчилдөөд байгаа юмнуудаа бол хооронд нь дайлалт талынхаа одоо санал эрх ашигыг тусах байдлаар юм шийдэх одоо solution гэж байгаа аахгүй юу? Шийдлийг тийм үү? Яаж энэ зөрчилдөөнийг арилгах уу гэдэг. Энийг гаргаж ирэх хугацаа 3 сарын 15-наас 4 сарын 15-ны хооронд байдаг. За ингээд 4 сарын 15-нд House and Senate маань яадаг гэхээр төсвийн нэгтгэн базаж ерөнхий тоомыг гаргасан байх. Гэхдээ ихэнх тохиолдолд тоомыг гаргаж чаддгүй. За яагаад гэвэл энэ маш их зөрчилдөөнтэй энэ салбар улс орны Америкийн төсөв гэдэг чинь мөнгөний тоомоо аимшигтай их юм байна шүү дээ. Тийм учраас энэ их зөрчил асуудлыг бол энэ богинохон хугацаанд шийтгэж чад маш их зөрчилдөөнтэй зүйлүүд байдаг. За 4 сарын 15-нд ерөнхийдөө конгресс маань бол төсвийн ерөнхий тоймыг бол ард түмэндээ бас хурлаараа дамжуулж хэлтгэв л дээ. За 4 сарын 15 гэдэг нь бид нар мэднэ. Америкийн нэгдсэн улсын нэг ёсондоо одоо бидний татвараа төлж дуусах өдөр тийм үү. Энэ өдрийн маргаашнаас одоо энэ татварын мөнгө бүгд засгийн газар болоод энэ очих ёстой газрууд руугаа очио дуусна. Тийм учраас энэ өдрийг бас тохиолдуулад энэ төсвийн ерөнхий ханд тэр төлөв байдлыг бол бас мэдэгддэг. За ингээд энэ хоёр маань хамт ажиллаа л гоо энэ зөрчилдөөн одоо нэг ёсондоо төсвийн бүх одоо
хоёр талаасаа гарах шинүүд бол тулгаж хооронд нь тэнцүүлж одоо нэгдсэн төсөв болгох гээд байгаа шүү дээ. Ингээл үзээд идэх хооронд. За ингээд ерөнхийдөө энд шийдэл төрөх нь айгүй ховор. Ингээд 5 сарын 15 болоход ахаад эднэр хуралддаг. Энэ төсвийн хилцүүлэг ямар шатанд явж гэнэ гээд. За ингээд уншээ шийдэл төрч чадаагүй бол 13 яамдын тусгай мэрэгчлэтнүүдийг төсвийн хорооны бүрэлдэхүүнд нэмнэ гэж байгаа. За Америкийн нэгдсэн улс 13 яамттай манайх шиг одоо барилга өдөө ажихуй ч юм уу тийм үү ингээд нийтдээ 13 ширхэг яам байдаг. Энэ яамдын тусгай мэрэгчлэтнүүдийг авчирдаг. Яагаад гэвэл энэ 13 яам маань өөр өөрийнхөө хэрэгтэй мөнгийг тийм өөрийнхөө салбарт хэрэгтэй мөнгийг төсөөлөөд анх энэ яамдууд чинь өөрийнхөө салбарын бас төсвийг хийсэн улсууд шүү дээ. Тэгэхээр энэ төсвийг хийхэд оролцсон энэ тусгай мэрэгчлэтнүүдийг авчираад нөгөө улсууд ч одоо энэ хаус энд сенатуудын өмнө яагаад яг манай одоо чинь хөдөө аж ахуйн яам гэхэд яагаад яг манай хөдөө аж ахуйн яамд энэ манай салбарт тичнээ төөрөх хэрэгтэй. Яг энэ чиглэлд ийм мөнгө хэрэгтэй гэж бид нар энэ төсвөндөө тусгаж өгсөн юм бэ гэдгээ эд хүмүүсийн өмнөг ёсно нотолж тайлбарладаг. Энэ тусгай мэрэгчлүүд маань за ингээд энэ нөхдүүд үзээлээ. Яруусаа энэ төсвийг батлах гал 5 сарын 15-наас хойш нэг ёсондоо одоо хаус сенаттай бүхэл бүтэн 13 яамдын тусгай мэрэгчлэтнүүд хүрчээд бүр том ажлын аппарат бий болчихж байгаа үед ингээд эдгээр маань 7 сар эсвэл 8 сард за тайлбарын үншээ төсвийн хороо хэрэг төсвийг бэлэн болгосон бол гэж байна. Энэ улсууд маань нийлээд хэрвээ төсвийг бүгдийг нь батцсан бол одоо бүх юмыг бэлэн болгоцсон бол гэсэн үг шүү дээ. House and Senate-ийн бүх гишүүд тэгш хэрэгтэй санал өгөх зарчмаар ирэх жилийн улсын төсвийг баталдаг. За энэ дээр ингээд төсөв энэ нөхдүүд нийлээд бэлэн болгоцноор энэ төсөв шууд одоо батлагдсан тооцогдтук байна. Энэ яадаг вэ гэхээр за энэ ингэж байгаа энэ нөхдүүд маань одоо бүгд нэг баг болоод ажиллаж байгаа шүү дээ. Энэ төсвийг бэлэн болгосон хэсгээ бас хоорондоо санал хурааж тийм үү энэ багийн гишүүд ингэжээж энэ төсөв болжээ гэж үзээд ингээд хаус сенат руугаа оруулж ирээд энэ бүх гишүүд маань одоо энэ дээр бид нэр бас нэг юм Монголд болоод байна уу өөрсдөө бид дор урноо ботгол хэрэгтэй. Яагаад энэ хаусад 430 хэдэн гишүүн байгаа. Тэгэхээр энэ улсын одоо амьдрал ард түмний ирээдүйтэй холбоотой маш олон юм чухал шийдвэрийг гаргахад энэ хаус буюу ард түмний төлөөлөл болсон. Энэ улсууд маань яг энэ улсын хурлын гишүүдтэйгээ зэрэгцэл сууж байгаа бүгд гараа өргөөч юм коноп дараа санал өгдөг байхгүй. Тэгэхээр энд би түрүү хэлсэн. Сенат бол ерөөсө 100 гишүүнтэй. Улсын хурлын 100 гишүүн. Хаус нь 435 гишүүнтэй. Тэгэхээр энэ сенат тийм үү ямар нэгэн шийдэл гаргахад одоо хувилдаа төвөлдөө 100 хүний 70-80 нийллээхэд энэ 435 ард түмний төлөөллийг дийлэх ямарч боломжгүй. Тэгэхээр эндээс айгүй зөв шийдэл бас нийгэм улс оронт хэрэгтэй шийдвэр гарддаг байхгүй. Магадгүй бид нар тэр их орд газрууд юм алт эрдэнэстэй гэж яриад энэний энэ асуудлуудыг ард түмний өмчөд үндсэн хуулиндээ бид заацсан шүү дээ. Энэ шийдлийг гаргахад бид нар хэрвээ ийм засаглалын тогтолцоотой байсан бол ард түмний эрх ашиг тийм үү энэ улсын хурлын гишүүдийн эрх ашигнаас ямар хүчтэй байгаа нь энэ Америкийн засгийн газрын зохион байгуулалтын засаглалын хэлбэр дээр харагдаж байгаа юм шүү дээ. Эцсийн саналыг үндсэндээ ард түмэн гаргаж явах юм 435 гишүүн чинь. За ингээд төсвийг аль биесээр бүгд саналаа хурааж баталдаг юм байна. За энд бол санал хураагаад батлахгүй байх тохиолдлууд байна. За энэ дээдлийн нөхтүүд энэ төсвийг бас энэ 8 сар гэхэд базаж дуусгахгүй тохиолдлууд байна. За ингэж явж байгаад 10 сарын 1-нд юу болдгүй хэр унши бүгдээрээ тайлбарын засгийн газрын буюу одоо энэ чинь Америкийн засгийн газрын гэсэн үг шүү дээ. Америкийн засгийн газрын холбооны засгийн газар ч ярьдаг тийм Америкийн засгийн газрын шинэ оны төсөв эхэлнэ. Буюу Америкийн засгийн газрын шинэ он эхэлдэг баг. Нэг өсөндөө 10 сарын 1-нээс он тооллоор 12 сарын 1-нд 1 сарын 1-нд шинэ он эхэлдэг шүү дээ. Тэрнтэй адилхан Америкийн засгийн газарт 10 сарын 1-нээс шинэ он эхэлдэг байх нэ. Ингээд цааш нь унши. Төсвийг баталж чадаагүй тохиолдлууд энд байдаг гэж байна. Тэгэхээр энэ бүх процессыуд маань явагдсаар байгаад энэ 10 сарын 1-нд төрж ирэхтэй төсвийг батлах боломжгүй юм уу? Энэ хоорондын зөрчилдөөнүүд одоо шийдэж чадаагүй тохиолдлууд байдаг байгаа юм л да. Одоо энэ жишээ нь 1995 онд төсөв баталж чадаагүй засгийн газрын үйл ажиллагааг түр зогсоож байжээ гэж байна. Тэгэхээр энэ төсөв
батлахгүй байх гэдэг нь засгийн газар чинь өөрөө ямар ч мөнгөгүй болчихсон байгаа юм шүү дээ. Засгийн газар чинь мөнгөтэй байж улс орны тийм үү маргааш яах вэ нөгөө төр яах вэ гэдэг юм их шийдэн шүү дээ. Тэр засгийн газар нь өөртөө одоо хармандаа мөнгөгүй болонгууд энэ засгийн газрыг түр огцруулахгүй яах вэ? Инхээр чинь засгийн газрын үйл ажиллагаа одоо хэвээ явагдах хэсэг нь бас энэ төсвийн хилцүүлэг энэ төсвийг батлах үе шатуудтай холбоотой. Яг ингээд энэ процессүүдэд дандаа л нэг хөрөнгийн зах зээл маань ингээд төсөв баталж явж чадахгүй бол энэ улс орн чинь засгийн газар улс орн чинь толгойгүй болох гэдэг чинь. Тэгэхээр чинь хөрөнгийн зах зээл рүүгээ яаж нөлөөлөх нь бол тодорхой. Тэгэхээр бид нэр одоо 4 сар, 5 сар, 7, 8 ингээд энэ саруудад энэ төсвийн хилцүүлэг ямар процессэнд явагдаж байна. Энэ нөхдүүд одоо асуудлаа шийдэж чадж байна уу гэдэг хөрөнгө оруулагч бид бол Америкийн засгийн газрын үйл ажиллагаатай хөрөнгийн зах зээл шууд холбоотой учраас бид энийг бас өөрсдийнхөө сонорд байлгаж тийм ажил цаг учиртай юм шүү гэдэг үтнээс энэ Америкийн засгийн газрын төсөв батлах процессын талаар ингээд нэг богинохон хичээл орлоо. За бүгдээрээ дараагийн хичээл шилжье. За бид түүхэн the bad guy process буюу улсын төсөв батлах энэ үе шатуудыг үзлээ. Тэр эндээс бид юу ойлгосон гэхээр энэ улсын төсөв батлах үе шатууд маань хэр амжилттай тийм үү? Хоёрдугаарт нь хөрөнгийн хуваарлалт энэ салбаруудад хэрхэн явагдаж байгаа. Энэ бүх процесс маань энэ хөрөнгийн зах зээл энэ Америкийн эдийн засгийн чиг хандлагад шууд нөлөөлж байгаа юм маш чухал үйл явдал байх нэ гэдгийг ойлголоо. За дараагийнх нь major market indexes гол зах зээлийн индексүүд. Тэгэхээр энийгээ бид нар үзтсэн тийм үү. Жишээлбэл Dow Jones-ийн index, S&P 500 гэх мэт энэ гол индексүүдийн мань үзүүлэлт чиг хандлага дээшээ доошо яаж чиглэж байгааг шалтгаалаад энэ хөрөнгийн зах зээл дээр бидний худалдаж авсан хувьцааны үн дээшээ доошо өсөх энэ эсэх нь шууд хамааралтай юм ойлголт. За дараагийнх нь write off on taxes with loss гэж байгаа. Энэ нь болохоор татварын жил дуусахаас өмнө алдагдлаа авн түүнийгээ татвараас асуулах. За энэ дээр нэг анхаарах зүйл бол 12 сард бид нар маш анхааралтай байх ёстой. Яагаад тэгэхээр ямарваа нэг хувьцаа хин нэгэн худалдаж аваад алдагдaltaй байгаа бол буюу одоо худалдаж авсан үннээс нь тухайн хувьцаа ни үн доошо орцсон бол 12 сарын дундуураас ахуулаад 1 сараас өмнө 1 сарын 1-ээс өмнө энийгээ зарж одоо энэ алдсан алдагдлаа нөгөө татвараасаа tax deduction гэж байдаг шүү дээ тийм үү алдсан гэдэг утгаар энэ татвараасаа асуулдаг энэ бүхэл алдагдлаа тэгэхээр улсууд бол ерөөсөө алдагдлаа хурдхан шиг энэ татварын жил дуусгаас өмнө шинэ он эхлэхээс өмнө зараад хурдхан шиг гарыг гэдэг ийм заралт зах зээл дээр үүсдэг учраас хүмүүс маш их зардаг. Хоёрдугаарт нь хүмүүс ер нь 12 сарын эхнээс шахав ингээл маркет нэлээ слоп болоод өмнөд унаад эхэлдэг. Ягд бол улсууд хүмүүс ингээд зарна гэдгийг мэдж байгаа учраас мөнгө оруулах сонирхолгүй болдог. За бид нар энэ 12 сарын 24-25-наас хойш маягтай бас ингээ унтсан хувьцаануудыг энэ үеийг ашиглаад бас авах юм боломж байдаг. Тэгэхээр бид нэр 12 сараас хойш ингээ судалгаа, хяналт тийм үү бүгдээрээ ингээ ээлжилцэж байгаа нэлээд хэдэн хувьцаануудыг өөрсдийнхөө watch list буюу одоо хараа хяналтанд авчин. Тэгээд тэдгэрийн үн унаад ороод ирэх юм бол бид нүү харж байгаа хувьцаануудаа бас өмнө унахаар худалдаж авах юм вариант бол тэнд байдаг юм шүү. Хоёрдугаард 12 сар бол нөгөө shopping season эхэлт гол үйлрэл тийм хүмүүс их арилж байгаа хийдэг. За энэ үеэр энэ худалдааны нийт одоо энэ shopping season буюу энэ гол энэ одоо дэлгүүр хийдэг үйлрэлийн багцаа тийм хичнээн мөнгө нартум зарцуулах гэдэг засгийн газар энэ зох байгууллагууд нь бас гаргацсан байдаг байхгүй юу. За жишээ нь би санаж байна 2012 онд 247 сая шопперс буюу 247 сая хүн энэ Thanksgiving-с хойш шопинг хийсэн байгаа юм л та. Энэ өрт оныхтой буюу 2011 онтой харьцуулахад 9.2% тийм өсөлттэй буюу илүү хүмүүс шопинг хийжээ. За энэ мөнгө рүү шилжүүлэх юм бол 59.1 биллион буюу тэрбум доллар. Мөн 12.8% илүү юм өсөлтийг 11 оноос үзүүлсэн байгаа юм л да. Ингээд маркет маань бас их итвэхчихэж тийм үү.
өмнөдийн үн өнд өсөж исэн маркетинг индексүүд өсөж исэн тохиолдлуудыг би санаж байна л да. Тэгэхээр 12 сард бас энэ зараа deduction эхлэхээс өмнө иймэрхүү байдлууд бас үүсдэг. Энэ shopping season-ийн талаар бол бид нар энэ хичнээн мөнгө spend буюу зарцуулах гэж энэ прогноз гаргацсан байдаг. Энэ прогнозыг мөрөгдөж гэнэ үү эсвэл илүү гарч гэнэ үү дутуу байна уу гэдгийг бас хэмжих учиртай юм шүү гэж хэлэх гээ. За дараагийнх нь emergency situation or dangerous situation гэж байгаа. За бид үтсэн. Энэ бол онцгой байдал эсвэл аюултай байдал дэлхийд тухайн бүс нутаг улс оронд үүсэх. Тэгэхээр бид нар Dow Jones-ийн индекс дээр үзсэн түүхээрээ тийм үү. Дэлхийд гарсан энэ том дайнууд, хямралууд маань ямар айхтрын өрнгийн зах зээл дээр нөлөөлдөг юм бэ гэдэг. Тэгэхээр энэ улс оронд одоо жишээ дайны ч юм уу, за эдийн засгийн ч юм уу ийм сөрөг тийм онцгой нөхцөл байдал үүсэхэд бид нар бол мөнгөө гаргаж аваад ингээд энэ байдал одоо сайжрахыг хүлээнэ гэсэн утгатай. Тэгэхээр ийм байдал маань энэ үнэнд бол бидний авсан хувьцаанд шууд нөлөөлдөг байх нэ. За дараагийнх нь low suit гэж байгаа. Энэ бол шүүхийн ажиллагаа. За энэ дээр шүүхийн ажиллагаа маань сайн муу хоёр гэсэн үндсэн шинжийг өөртөө агуулдаг. За муу гэдэг нь тухайн компаниг хувьцаа эзэмшигч гэдэг юм уу, хамтрагч гэдэг юм уу, бизнесийн за хинч үеж болно бидний хувьцааг авсан энэ компаниг шүүхэд мэдүүлэх, шүүхэд зарга мэдүүлэх гэдэг юм уу. Ингээд бол энэ компани хувьцаа бол асар их хундаг. Ягаад гэвэл компани шүүхэд татагдаж гэдэг маань ямар нэг юм болохгүй тийм үү. Хууль зөрчсөн ч юм уу ийм үйлдэлүүд гаргаад за энээсээ болоод бүр тэр компанийн хувьцааг тухайн компанийн хувьцааг бүр зарахын хуулиар хоригдчихдаг буюу шүүх энэ арилжаа явуулах эрхийг нь хаачдаг. Энийг болохоор suspension буюу suspend гэж нэрлэдэг. Ингээд одоо энэ grey sheet болж байгаа буюу бид нар үтсэн нөгөө саарл өнгөтэй level түүн дээр гарахгүй. Эдний чинь энэ шүүх юм уу? Энэ SEC гэж байгаа одоо FBI ч юм уу. SEC гэдэг болохоор Security Exchange энэ хяналт тавьж байгаа хуулийн бүх төрлийн хяналтыг тавьж байгаа Америкийн засгийн газрын харьяа байгууллага эднээс шууд энэ арилжааг нь цогсоочтдаг. Ингээд тодорхой хугацаанд suspend болжгаад ингээд гарч ирэхдээ grey sheet буюу нөгөө саарл өнгөтэй level 2 байхгүймар эхэлдэг байхгүй. Тэгэхээр энэ шүүхийн ажиллагаа явагдлаа гэдэг маань suspend буюу энэ компанийн хувьцааг зарахыг төр цогсоох ийм анхны дохио буюу ийм юмнууд их болдог учраас эндээс бол маш их зарга үүсдэг. Үнэхээр хүмүүс бол хурдхан шил жоохон юм байвал олоо авчих юмсан гэдэг ийм байдлаар их аюултай нөхцөл байдал үүсдэг. За энэ дээр нэг ахаад нэг үг орж ирдэг. Revoke гэдэг болохоор ямар нэгэн компани одоо энэ grey sheet-ийн компани ч юм уу аль эсвэл бид үтсэн нөгөө шэйлийн статустай байсан компаниуд аль нэг state тариалагдж байгаа шүү дээ. Ингээд state тариалагдаа явж байгаа хөвчтэй нөгөө state-ийн шаардлагын дүү нөгөө компани маань өөрийнхөө тайлбарын балансыг тавихгүй аль эсвэл тэр state-ийн бөглөх тийм үү төлөх тэр хураамжуудыг төлөхгүй хуулиосны тэр хариуцлага нэг өсөнтө хүлээхгүй байгаа нөхцөлд энийг 2 жил хүртэл гэдэг юм. 2 жилийн дотор ямар нэгэн annual revenue ч юм уу тийм үү тайлбарын балансаа тавихгүй аль эсвэл state-тэй маш олон лиценз ч юм уу тийм үү зөвшөөрлүүд авч явдаг. Энэ бүгдийг одоо хуулийн дагуу хийж явахгүй л revoke гэдэг энэ компани нэг өсөнтө тухайн state маань өөрийнхөө бүртгэлээс хасчихдаг байхгүй. Энэ revoke болно гэдэг маань бас их муу зүйл. А нөгөө талд нь reinstatement гэж гарч ирдэг. Reinstatement. Энэ болохоор нөгөө revoke болсон байсан компаниуд нь бичиг баримтаа бүгдийг нь хууль зүйн дагуу бөглөөд буцаагаад ингэж амьдрж эхлэхийг бас reinstatement гэж нэрлэдэг. Тэгэхээр reinstatement хийлгэсэн компаниудын хувьцаа бас нэг өсөж гарч ирдэг. Гэт буцаад амьлж байгаа гэдэг утгаараа бас нэг ийм юмнууд байгаа шүү гэдгийг хэлэх гисэн. А нөгөө талаараа lawsuit-ийн нэг сайн зүйл нь за энэ дээр нэлээд олон хувьцаанууд дээр би бас мөнгө хийчихсэн л та бид нар одоо жишээлбэл нэг компани сайн software нэм технологитой тэгсэн чинь тэр технологи нь одоо Microsoft ч юм уу эсвэл том одоо энэ тоглоом моглоом хийдэг тийм үү ийм том компаниуд биш үү энэ аваа ашиглацсан байдаг байхгүй тэр нэг өсөндөө хуулиар хамгаалагдсан лиценз тэр патент өөрийнх нь эзэмших эрхийг төнгүүд энэ компаниуд одоо бидний технологиг ашиглачихгээд хэдэн 100 сая долларын нэхэмжил гаргаж ирсэн.
Тэр энэ компани үүнийг үнэстэй гайхамшигт өсөж исэн тохиолдлууд энд нэг биш удаа болж исэн. Жишээлбэл энэ жил. Тэгэхээр энэ компани том компани эсрэг том мөнгө шаардсан иймэрхүү лоусуутнууд одоо энэ шүүхэд зарга мэдүүлэх маань бас жижигхэн компанийн хувьд бол хувьцаа нь өсөх юм шалтгаан болж өгдөг юм шууд шалтгаан болдог юм шүү гэдгийг хэлэх гээ. За бид нэр ингээд энэ шууд шалтгаан гэдгээ бүгдээр ойлголоо. За тэгвэл үнэнд нөлөөлдөг шууд бас ямар зүйлс хүчин зүйлс байдгийм бэ гэхээр за энд paid promotion энийг болохоор promo гэж нэрлэдэг. Paid promotion. Тэгэхээр энэ ямар утгатай юм гэхээр хувь бус худал зар сурталчилгаа явуулан хүмүүсийг залилах. За энэ талаараа бүгд эс схемэн дээр дэлгэрүүлж үзье. За үнэнд нөлөөлдөг шууд бусад хүчин зүйлс тийм үү? За энд бид нар нөгөө сая үздсэн paid promotion буюу нэг paid promo гэж нэрлэдэг. Энийний талаар үздэг гэж байна. Paid гэдэг маань хүмүүсээс мөнгө авч компаниг сурталчилдаг гэсэн. За мөнгө авахгүй мөн сурталчилдгийгээ бид нар энэний дараагийн хуудасаар үздэх болно. Эхлээд бүгдээрээ энэ paid буюу төлбөр авч компаниг сурталчлах хууль бус мэдээлэл тавьж гэдгээ үздэ. За тайлбар нь мөнгө эсвэл хувьцаа төлн бусдаар сурталчлуулан хувьцааны арилжаанд мөнгө сонирхол хуурамчаар бий болох гэж байна. За тэгэхээр нөгөө компанийн хувьд бол нөгөө сурталчилгаа хийж өг группүүдтэй мөнгө өгдөг байх нь эсвэл хувьцаа өгдөг байх нь. Ингээд энэ нөгөө группүүд маань өстой баг худалчунд сая шахам араасаа юм дагсан фоловер буюу гишүүдтэй агуу том группийн талаар ярьж. Энд бол ерөөсө хэдэн зуун сая долларын эргэлт хүртэл нэг өдөрт бий болдог. Тэгээд эднэрт мөнгө өгөөд нөгөө нөхдүүд маань энэ хуурамчаар арилжаанд оролцох тийм сонирхол мөнгө гэдэг зүйлийг бий болгоод энэ компани нэг ёсондоо асар их хувьцаа зарах юм боломжийг бий болгож өгдөг байхгүй. Яг хийж байгаа одоо тэр нөхцөл нь одоо хууль ёсны юм шиг мөртлөө. Гэхдээ яг мэдээллээр хангаж байгаа нь бол хуурамч тийм үү? Энэ маань бол хууль бус арга болж байгаа. Иннээс бол шороо орондоо ордог олон улсууд олон юм тохиолдлууд зөндөө байдаг. За бүгдээрээ ингээд тайлбартаа оръё. Энэ доороос бүгдээрээ эхэллээ. За нөгөө компани маань мөнгө төлсөн промо эсвэл хувьцаа төлсөн промо буюу мөнгө төлж өөрийгөө сурчлуулж байгаа. Эсвэл хувьцаа төлж өөрийгөө сурталчилж байгаа хоёр хэлбэрээр байдаг гэлээ. Тийм үү. За энэний гол зорилго нь бусдыг л өөрдөн асар их хувьцаа зарах ийм сонирхолтой. За ингээд хувьцааны үнэ одоо жишээлбэл энд 10 мөнгө байжээ. Тэнгүүд нөгөө улсууд маань мөнгө төлөөд одоо нөгөө нэг жинхэн сурталчилдаг нөгөө группүүд маань орж ирлээ. Гишүүдтэй ав гэлээ. Энд болохоор үн хөөрөгдөх энийг памп гэж нэрлэдэг байхгүй юу? Памп гэж нэрлэдэг. Эндээс одоо дээшээ ингээ үнийг хөөрөгддөг. Энд бол ерөөсө хэдэн 100 мянган ерөөсө худалчунд сая шахам орчим хүний сонирхол орж энд тест мөнгөний уурсгал бол тест гайхамшигтай болдог. Тест нэр мөнгө бол үерлдэг гэж хэлж болно. Ингээд энийг үн хөөрөгдөх процесс энэ доороос эхэлдэг баг. За энэ үн ингээд дээшээ өсөөд 90 мөнгө жишээлбэл хүрлээ гэдэг маань одоо таны 10 мөнгөөр авсан хувьцаа 90 мөнгө болчлоо шүү дээ энэ пампны үчээр. Тэнгүүд энэ ч дамп гэж ихэлдэг. Одоо энэ машин атц юм асах гэж байна тийм үү? Яг энэтэй адилхан одоо дамп буюу одоо жинхэнэ хувьцаагаа зарж ингэж ихэлдэг. Одоо ингэж памптаж гаргаж ирсэн 90 мөнгөн дээрээс одоо доош нь хязгааргүй хувьцаа зарах нь байна шүү дээ. Энийг болохоор нэг өсөндө хайр найргүй зарах гэж орчуулж бас болох юм. За ингэж эсвэл зах зээл рүү нөгөө компани маань эсвэл жинхэнэ үерлүүлж өгөн л дөө. Хэрвээ одоо хувьцаа төлсөн промо байх юм бол энэ нөгөө хувьцаа авсан энэ памптж байгаа группүүд маань хувьцаагаа ингээд зарж эхэлнэ. Энэ өсөлт магадгүй одоо ингээд 7 хоног сараар явагдаж болно. Гэхдээ энэ уналт 30 минутанд ч явагдаж болдог. Нэг аимшигтай юм тэр хүмүүсээ маш сайн анхаараа. Энгээр би их тоглодгүй их айдгийн нэг учир нь яг үн өсдөг нь ингээд сайхан. Үн өсчод буцаад уналт нь
худалчунд 10 20 минутанд одоо явагд. Нэг ёсондоо 90 мөнгө хүрээд хэдэн 100 сая доллар, хэдэн 10 сая доллар эргэжэн гутаа. Энэ нөхцөл байдал хэдэн минутны дотор өөрчлөгдөд буцаад 10 мөнгөн дээрээ ч юм ирэх юм магадлал. Би ийм зүйлийг маш ихийг харсан. Эндээс болж өстой хүмүүс энэ доор байна харж байна. Өөрсдөө дүүчилсэн. Нэг ёсондоо энэ 90 мөнгөн дээр авсан хувцас авсан хүмүүс маань хэдхэн минутын дотор, хэдхэн өдрийн дотор буцаад 10 мөнгө олчихсон байхгүй. Иннээс болж одоо ингэж амиа орлох шах уу зүйлүүл энэ хувьцааны зах зээл дээр бол маш их болдог. Бид нар энэ одоо paid promo гэдэг зүйлтэй бол өстой маш болгоомжтой харьцах хэрэгтэй. Энд ингээ мөнгө хийгээ явж байхад хүртэл айгүй хэцүү байж сэтгэл зүйн хувьд энэ үн ингэж асар хурцтай ундаг гэдэг мэддэг болохоор хизээ унчих бол яачих бол гэдэг юм. Сэтгэл зүйн хувьд бол маш их дарамттай байдаг. За бүгд энд доотлын тайлбар руу оръё. Төлбөр том фракцууд 1 саяс 3 сая доллар байдаг. Жижиг нь ян зүр гэж байна. Тэгэхээр энэ компани өөрийгөө сурталчлуулахын тулд одоо энэ том фракцуудад 1 саяс 3 сая долларыг өгдөг байна шүү дээ. За жижиг нь болвол жижиг фракцууд одоо баг гişүүдтэй бол төлбөр харьцангуй байна. Гэхдээ бол ерөнхийдөө томууд бол 1 саяс доош бол ингэж одоо памп тамп гэдэг энэ тоглолтыг хийдэг. Энийг бол ерөөсөө памп тамп гэж тоглолт хийдэг. Памптлаа, тийм үү? Эндээс памптлаа, эндээс тамптлаа. Ийм тоглолт. Памп тамп гэдэг аль биесний нэртэй юм шүү. За, ингээд энэ дэталд яая. За, market of fraud. Энийг болохоор нэг өсөндөө fraud scam гэж янз янзаар нэр. Fraud гэдэг маань нэг өсөндөө лоор хийх. Өөрөөр одоо монголоор тайлбарлах юм бол молиго өмгүүлэх, тийм үү? Нэг өсөндөө тэр сурталчилж байгаа энэ памп хийж байгаа группууд маань, фракцууд маань айгүй том судалгааны ажил хийнэ. Ерөөсөө хүн харахад бол өөртөө гайхамшигтай. Энийг бас con artist гэдэг байхгүй юу? Con artist. Тэгэхээр эднэр бол гайхамшигтай тийм бусдыг хуурах, тийм жүжиглэх, нэг ёсондоо том жүжиг тавьж байгаа байхгүй юу? Ийм зүйлийг энэ нөхдүүд хийдэг. Тэгэхээр энд нь бол маш олон усуд молигонд нь ордог. Яагаад асар их мөнгө иргэдэг гэхээр их улсууд энэ сонирхолтой байдгийн хэрэг эдгээр маань яг $10 доллар дээрээс 90 мөнгө шиг ингэж амар заримдаа өсгөх чаддаг байхгүй мөнгөний хүчээр хүний хүчээр энд бол ерөөсө том том мөнгө мөнгөний тоо бол ерөөсө гайхамшигтай бид ерөөсө энэ жишээгээр энэний дараа үзэх болно. За тэгээд энд зохион байгуулагчид нь шоронд орох учиртайж энэ тун ховор гэж үндсэндээ энийг ясандаа улсуудыг зайлж худал мэдээлэл тавьж тийм үү. За яг уу тий сая доллар авдаг нь одоо бусдыг сурталчилдаг нь албан ёсны байдаг гэхэд тавьж байгаа мэдээлэл нь бол дантаа худлаа. Энэ утгаараа бол энд гимт хэрэг юм аа. Энэ компани өөрөө шоронд орох ёстой ловерчд тийм үү. Энэ промоутерс гэж нэрлдэг энэ одоо промо хийж энэ памптж байгаа энэ группуудыг энэ промоутерс нь бас ловер хийж байгаа учраас шоронд орох очиртай гэж би бол хатуу юм байр суурин дээр байдаг. Тэгэхээр ийм шоронд ордог тохиолдол бас энэ амьдрал дээр ховор юм л да. Магадгүй энэ улсууд нь промоутер хийж байгаа энэ улсууд нь хэдэн 100 сая долларын хувьцаа зарж үрсэнтэй бас холбоотой байдаг гэж магадгүй чүний орчлон шударга юм гэж бас тэр болгон 100% тийм төгс ертөнц гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр энд асар их мөнгө эргэж байгаа учраас бас нэг шоронд ордгоо шалтгаан байж магадгүй. За ийм аимшигтэй тоглолт бол болдгийм аа. Тийм учраас MJ Stock бид бүхэн за магадгүй за үнэхээр одоо мундаг промо хийх юм бол одоо энэ промогийн төлбөр нь одоо 3 сая мая доллар байх юм бол бид нарт одоо энэ хавьд авах боломж байдаг юм бол багахан мөнгөөр аваад ингээд дээш өсгөн хурдан зарахад бид нар бас асар их мөнгө хийх юм боломж байдаг. Ерөнхийдөө сайн тоглогчид нар иймэрхүү юмны дөнгөж памп эхэлж явах үед нь тийм үү энэ пампыг ингээд дөнгөж памптай эхлэх үед нь ороод ингээд хурдан гараа явчихдаг. Ийм арга барилаар тоглолтдог улсууд бол маш их. Би ингэж тоглохыг бол бас нэг агүйсэгдгүү. Яагаад гэвэл энд асар их мөнгө энэ дээш өсөлтөн дээр нэг коноп дараалтаа ёстой сая долларын хувьцаач байсан зарах юм боломж заримдаа байдаг байхгүй. Тэгэхээр бид нар мөнгө сонирхол эргэж ийн гэдэгт бас анхаарал тавь. Заримдаа бол энэгээр тоглох юм тохиолдлууд байж болно гэдгийг хэлэх гэсэн. За бид нар ингээд энэ paid promotion гэдэг зүйлийг ямар амар юм болдгийг ойлголоо. Ингээд би тань бүхэнд email хаягаа үзүүлье. За мөн chart-ын дээр энэ paid promo хийжсэн ганц хоёр компани хувьцааны chart-ыг юу болж байгаа гэдгийг яг бодитоор харуулъя. За ингээд бүгдээрээ дараагийн хуудсанд анхаарлаа хандуулно.
За бид нар миний нэг имэйл хаяг руу ороод ирлээ. За би энийг анхын хөрөнгийн зах зээл рүү орох үедээ нийлгэжсэн. Одоо миний хэрэгжилж байгаа имэйл хаяг бол 3 дахь хаяг. 3 дахь. Яагаад тэгэхэр би энэ мэдээлэлээ сүулдэ. Нөгөө нэг paid promo ч юм уу, мөнгө төлсөн төлөөгүй нөгөө fract group-ууд юм захиа юусэн надад. Би энэ захиануудыг авъя гэж хизээч одоо энэ улсуудад нөгөө имейл хаягаа аль биесээр өгдөг шүү дээ. Ийм үйлдэл хийгээгүй байхгүй. Ганц хоёр дээр нь хийсэн чинь энэ системд одоо жишээлбэл таны имейл хаягийг сток ч юм уу, хувьцаа, сток маркет гэдэг энэ хувьцааны арилжаатай холбоотой иймэрхүү мэдээлэл захиа энд тэндээс нэг хоёр ороод ирэхэд энэ систем маань ерөөсөө бүгдэнд нь зарлчдгийм юм яа гэдэг. Одоо хэдэн мянган компани орж одоо жишээл харж байна. Энэ одоо 999 гээд одоо сүултээ би дийлхээ болоо. Яг үндсэндээ одоо мэдхгүй 10 20 мянган ийм имейл байгаа. Одоо ингээл бүгдээрээ жишээл эхнээс нь ингээл үзье. Ингээл тэхэд санхүүгийн нэг вебсайт одоо хүмүүст авзар гэдэг юм зөвлөгөө өгдөг вебсайт paid advertisement гээд ороод ирж байна. Тэгэл байж байгаа гууд нара stock legend гээд ингээл одоо энэ хувьцааг авнуу гээд энэ компани бас нэг группийн email хаяг. За ингээл харж байна. Penny stock alerts гээд ахаал ингээл ороод ирлээ. Энэ улсуудад би хизээч email хаяга өгөөгүй байхгүй. За contract extreme pickle гин харж байна. Бүгдээрэл одоо WPNV авал гин monster одоо play making гээд одоо үнэхээр гайхамшигтай агуу том тоглолт болох наа гээд юусе дандаа асар ингэж pump-цаар харж байна уу. Одоо Penny stock picks гээд new pick coming шинэ одоо тоглолт гарнаа өглөө 9:30-аас гээлтэгэн энэ мэдчилэнгэр залууса энэ вебсайтаа бид нар хамгаалж явахгүй бол одоо зөвхөн одоо ингэх хэрэгтэй. Яагаад гэвэл одоо MJL Stock-тай харьцаж байгаа вебсайтыг тусад нь нэг байгуулад би эднэр одоо тань руу захиа явуулахдаа англиар одоо stock stock гэдэг үг, хувьцаа хувьцаа гэдэг үг оруулахгүй захиа явуулна. Тэгэхгүй бол энэ нөхдөө чинь барьж байгаа нэг мэт таны email хаягаараас өдөр шөнөгүүрээс харж байна. Үн Penny Stock email гэн тэгэлээс email гэн өдөр шөнөгүү захиа ирэх болно. Тэгэхээр нэг тусдаа нэг имэйл хаяг MJL Stock-тойгоо харьцахад зориулад нээдгиймүү. Иймэрхүү юмнуудад ерөөсөө sign up хийж болохгүй. Ингээл энэ имэйл хаягч үндсэндээ ерөөсөө өдөртөхөд би нэг төр тоолдсон 300 ийм pump гэсэн цахиа авч штэ энэ трейдинг группүүдээс. Тэгэхээр ингэж амар pumpддаг байх нь ерөөсөө энэ маань зөвхөн би авч байгаа хэдэн сая хүн авч байгаа худалч хүн тийм ийм төрлийн цахиаг нэрэстэ дэлхийд дахин магадгүй шүү дээ хэдэн зуун сая болж магадгүй. Тэгэхээр ингэж амар мэдээлэл тараадаг учраас тэр төнүүрний үдснөө paid promo гэдэг тэр чинь тэгж мөнгө иргэдэг байхгүй. Тэгэл эднэрийн талаарх мэдээлэл чинь интернетийн гол одоо хайлтын системүүдэд хамгийн түрүүнд гарч ирдэг. Эдгээр чинь ингэж их 1 сая доллар моолын төлбөр авч бусдыг сурталчилж байгаа учраас энэ зар сурталчлаа өөрсдийнхөө нэр хүндтэй амар их мөнгө зарддаг байхгүй юу. За тэгэхээр email хаягаар ийм хогшиг их юм ирдэг юм шүү гэдэг би анхааруулга болж хэлж байгаа. Энэ email хаягаа би одоо хэрэглэхээ болоод хаац. Дараа нь in.gor гэдэг нэртэй. Дараа нь wobza.com ч үлээ нэг тим email хаяг нэг бас дийлхэ бүлээ хаас. Одоо хэрэглэж байгаа мөн энэ 6 жилийн хугацаанд 3 дахь нь. Үс энийг сүулдэ дийлхэ болчихдгийм байна лээ шүү. За бүгдээрээ ингээд чартн дээр энэ pump dump гэдэг юм маань яг бод тамдрил дээр ямар байдгийм бэ гэдгийг үзье. Pump dump гэдэг нэг жишээг би бүр энэ дээр зураглалд оруулад бэлтжилээ. За энэ болохоор SLIO гэдэг компани. За энд pump эхэлсэн байна, харж гэнэ үү? Нөгөө асар их гişүүдтэй нөгөө pumpддаг группүүд маань. За энэ чи харж гэнэ үү? 013 4 буюу 013 мөнгөн дээр нийтдээ доошоо ингээ бүгдээр харъя. Нэг өдөр тараа 175 сая хувьцаа зарагдсан мөнгөний эргэлт ойролцоогоор 17 сая доллар байсан байгаа байхгүй. Энэ харж байгаа 175 сая хувьцаа зарагдаад 17 сая орчим доллар энэ дэр 17 сая нэг өдөрт шүү дээ. Энэ харж байна уу? Яг энэ зураас энэ бүөрнгийн дотор одоо энэ 175 сая хувьцаа маань зарагдсан байна. За энд би жишээ авсан байна. Хэрвээ та одоо 100 мянган хувьцаа авсан бол танаас нийтдээ 13 мянган доллар гарч байгаа байхгүй юу? Ингээд
нэг ёсондоо энэ маань энэ 11 сарын дундуур болсон явдал байна. Ингээд одоо 3 сар гэхэд 2700% уналт бий болсон байгаа байхгүй юу? Памп тамп гэдэг ийм аймаар. Одоо тэгэхээр таны нөгөө 100 мянган хувьцаа авах зарцуулсан 13 мянган доллар маань одоо 3 сар гэхэд 500 доллар болоо хувирсан байгаа байхгүй юу? 2700% уналтаас болоод тарж гэнэ үү? Одоо энд үн одоо яг 005 байна. 005. Тэгээд энд юу ч мөнгө ч эргэлдэх юм байхгүй нь харж гэнэ үхсэн шаху. Ийм аймаар байдаг бахан. Тэгэхээр бид нар хамгийн гол нэмжэл сток цохон байгууллагатай нэгдсэн одоо нэг группийн хэмд орно гэж байгаа маань. Энэ олон памп тамп хийдэг группүүдийг би ихэнхийн мэддэг болчих. Хоёрдугаарт энэ памп тамп хийхэд оролцдог тэр муу тоглогчдыг нэр усаар нь миний хувьд бол гадралдаг болчих. Тэгэхээр бид нар та бүгдийнхээ энэ мөнгө төгрөгийг иймэрхүү юмны золиос болгочихгүй байх. Яагаад гэвэл би өөрөө жинхэнэ золиос нь болж явсан юм байхгүй. Анх юугаач мэдхгүй энэ олон вебсайтнуудын захаанд итгэл, энэ олон группүүдийн одоо залилангийн кон артист гэж байгаа юм уу, энэ урам мэхэнд орол би өөрөө эднэрийн ингээд золиос бол хамаг юм алдчихсан учраас ийм юмны золиос болох ямар аимшигтэй байдгийг би яг өөрөө мэднэ. Тэгэхээр бид нэр одоо өөрсдийнхөө оюун санаагаар өөрсдийнхөө ухаан бодлоор бид нар бол гайхамшигтай чадaltaй монголчууд бид оюуны чадвах сайттай хүмүүс. Тэгэхээр бид нар бүгд оюун бодлоо нэгтгээд группийн зохион байх бол нэг гэр бүл шиг болж ийж тийм үү. Бид нар иймэрхүү юмны золионд өртөхгүй өөрөө өөрсдөө бол бүрэн хамгаалах юм боломжтой гэж би ойлгодог. За хоёрдугаарт нь хамгийн нэг чухал юм бол энд иймэрхүү зүйлд бид ерөөсөө итгэж худалдаж авч болохгүй. Магадгүй танд иймэрхүү маш олон захиянууд ирнэ. Энд ерөөсөө хууртаж бид нар болохгүй. Хамгийн гол нь бүгд хоорондоо ярилцаад хэлэлцээд эцсийн зөв шийдэл нь. Ингээд компаниудын хувьцаа өсөөд иймэрхүү асар их мөнгөний эргэлт бий болдго юм бол надаас асуух хэрэгтэй. Би ард нь ямар улсууд оролцоод ямар группүүд байна. Энэ болно болохгүй гэдэг одоо өөрийнхөө туршлагыг та бүхэнтэй бүрэн хуваалцаж та бүгдийнхээ л мөнгийг миний мөнгөтэй ялгаа юу ах вэ? Эцэст монголчууд бидний л одоо амьдрал те гадаад тугаа ялангуяа бид нар ямар хэцүү аргаар мөнгө олдог вэ? Би хамгийн сайн ойлгоно. Тийм учраас бүгдээрээ өөрөө өөрсдийгөө одоо эндээс хамгаалах энэ системийг MJL stock маань бий болгох гэдэг ингээд олноороо нийлээгээд урайлаад байгаа юм шүү гэдгийг хэлэх гэсэн. За ахаад нэг жишээ та бүхэнд үзүүлье. Я дараагийн жишээ би түрүү хэлсэн зарим үед бол яг энэ пампныхын үеэр одоо яг ингээ үн хөөрөгдөх үеэр нь орвол ашигтай байдаг. За миний энэ хувьцааны арилжаанд оролцох энэ опцод нэгэн одоо энэ аимшигтай одоо гайхамшигтай гэдэг юм ийм аамир памп тамп болсон. Энэ харж гэнэ үү? LEXG Lech Latium Exploration Group гэдэг энэ компани дээр олсууд нөгөө группүүд нь памп хийс. Энэ болохоор 3 сая орчим доллар юм. Анны бас нэг үн өсөх болсон шалтгаан нөгөө улсад бэлэн мөнгө авсан байсан. Нөгөө памп хийж байгаа группүүд нь хувьцаа авчвал их хувьцаа зарна шүү дээ. Мөнгө авсан байсан бас учраас энэ амар тоглолт болсон баг. За энэ ч бид нар харж байна. Түлээ чартын зургийг. Энд юу болж вэ гэхээр за энэ харж байна уу? Анх энэ хувьцаа маань 13 мөнгө. Энэ хавьд байх үед нь энэ памп эхэлсэн байдаг байхгүй 13 мөнгө шүү. 13 мөнгө байх үед нь энэ зураасаа бүтэн болгох юм. 13 мөнгө байх үед нь энэ памп эхлээд харж яануу орж ирсэн энэ волюм буюу хувьцааных нь арилжааг ерөөсөө юу ч байхгүй ийм өхлөөт байжгаад яг энэ хавьас эхэлсэн байгааз. Энэ хавьд бол ерөөсөө ямар ч тийм волюм гэдэг зүйл байхгүй байжгаад гинт эндээс харж яануу энэ их волюм орж ирсэн буюу энд ийм үний өсөлт явагдсан байдаг байхгүй юу. За энийг ингэчи. Энийг энэ хавь дээрээс зурч. Ийм амир үний өсөлт явагдсан. За яасан гэхээр эндээс памп эхлээд 013 мөнгөн дээр ингээ нийтдээ юу ч харж ин March, April, May гэд 3 сарын хугацаанд 10 доллар хүрсэн. 13 мөнгөний үнэтэй 10 доллар дээр хүрэхэд энэ харж байгаа нь нийтдээ 70 сая хувьцаа зарагдсан. За та нар 70 саяыг нэг нь 10 доллараар үржүүл. За би бол ерөөсө 700 сая доллар ч юм уу шээ. Аим шигтэй их мөнгө гарч байгаа энэ чинь. Энэ тоглолтод
Хэрвээ энэ дээрээс бид нар орцсон бол мөнгийг жинхэнэ утгаар нь хийх юм боломжтой байсан байхгүй юу? Нэг осонд бол 10 хэдэн мөнгөн дээрээс памптаад 10 доллар хүргэсэн байгаа юм. Гайхамшигтай, мөн аимшигтай. Одоо эргүүлээд ингээд өнөөдөр ийм байдлаар хувьцааны үнийг нь харахад харж байгаа нь буцаад хаана байсан яг тэндээ ирсэн. Тэгэхээр одоо зүгээр ингээд төсөөлөхөд хэрвээ хэн нэгэн юм мэдхгүй тийм үү? Одоо энэ 10 доллар дээр 70 сая хувьцаа зарагдсан байна шүү дээ. Тэгэхээр энэ 10 доллар дээр авсан улсууд өнөөдөр ямар их мөнгө алдаа бай тийм үү? Энэний хор уур шиг. А нөгөө талдаа бас ухаантай арилж байсан улсууд 10 мөнгөнд энэ за 1 доллар дээрээс нь ч гэсэн авсан тийм үү? Их ашиг хийх юм боломжтой юм байдаг. Мөнгө үлэн дагуу их эргэлцсэн байна гэдэг нь харагдчихээн. Тэгэхээр энэ дээрээс бид нар бас зөв үед нь орвол их мөнгө хийх юм вариант бас энэ памп энд дамп гэдэг тоглолтод байдаг юм шүү гэдгийг хэлэх гэсэн. За ахаад нэг ганцыг одоо үзүүлээ. Тэгээд энэ хичээлээ дуусгая. За дараагийн нэг аимшигтай памп дамп бол бид нар яагаад бас ороход яг цагийг олж гарахгүй бол аимшигын үрдүн буюу одоо би одоо аимшиг гэж үнэхээр аимшигтэй зүйл хүний амьдрал эндээс болж яаж ч эргэж болно хичнээн мөнгө төрхтэй хүн ч гэсэн. За жишээлбэл одоо хэдүүл энэ хувьцааг харъя. Энд дээрээ ярилцъя. За энэ хувьцаа энэ ча памп гэдэг ихэлсэн байна. За энэ үед үн 0 15 мөнгөний хавцанаас. За ингээд памп эхэллээ. Үн дээшээ явлаа. 1.24 хүрсэн байна. 1.24. Энэ харж байна уу? 1.24 хүрсэн байна. Нэг энэ бол 7 хоногийн чарт чинь. Нэг candlestick мөн 7 хоногийг үзүүлж байгаа. 1 7 хоног, 2 7 хоног, 3 7 хоног, 4 7 хоног. За ингээд нэг сарын хугацаанд одоо 0.15 мөнгөнөөс 0.20 ч юм авсан юм бол мөнгөө 5600 дахин нугалжээ. За тэгвэл одоо жишээлбэл та энэ ча нэг 100,000 хувьцааг авахд за 100,000 доллар энэ дээр зарцуулсан байна гэж бод. 100,000 хувьцааг шүү. 100,000. Тэгвэл өнөөдөр энэ үн маань унаад харж гэнэ. Ча 0.05 мөнгө. Нэг ёсондоо таны 100,000 доллар зарцуулсан 100,000 хувьцаа 50 доллар. Тэгэхээр одоо 100,000 доллар зарцуулсан юм бол энэ ч өнөөдөр 1,000 доллартай ч юм уу. Ийм болцсон. Тэгэхээр бид нар энэний өстой аимшигтэйг гэдгийг нь бол эндээс харж байгаа биз. Тэгэхээр энэ хавьд одоо орсон улсууд бол ингээд би ийшээ өсөж яхад нь би орцсон ч гэсэн айгаад байдаг байхгүй. За иймэрхүү жишээ одоо памп дамп хийдэг жишээг би та бүхэнд яг үннийг хэл өдрчөнгөө үзүүлж болж байна шүү дээ. Асар их байгаа. Ингиж их мөнгө, ингиж их хүмүүсийг л өөрдөг. Энэ бол л өстой. Нөө нэг мафия гэж ярьдаг юм цохон байгуультай гимт хэрэг тийм үү. Өнөөдөр энд юусоо хүнч 0.05 мөнгөн дээр нь ч гэсэн харж байна уу. Нохоош тоо шинжлэхгүй байгаа бохгүй юу. Тэгэхээр бид нар ийм промо урд нь хийлгэц. Одоо энэ хувьцааг бид нар ингээд судлаа явж ангууд энд ингээд промошн буюу энэ paid промо ингээд памп дамп хийлгэцсэн хувьцаа 0.05 мөнгөн дээр ирсэн ч гэсэн чи 1 доллар 24 байсан хувьцаа 0.05 штэ. Одоо хүртэл хинч тоодгүй байхгүй. Тэгэхээр чарт гэдэг маань гайхамшигтай түүх хилдэг гэдэг маань юу вэ нөхөр? Бид нэрийн чартыг одоо ингэж ойлгодог болсноор энд энэ их хувьцааны эргэлт өдөрт харж яануу та бүгд өдөрт 140 сая хувьцаа зарагдчихсан байна шүү дээ. Энэ маань 1 доллараар зөвхөн үржүүлэхэд 140 160 тийм үү? 1 доллараар л үржүүлэхэд өдөрт 150 60 сая долларын хувьцааны эргэлт энд бий болчихсон байгаа хөөхгүй юу? Үнэхээр тийм гайхамшигтай юм бол одоо 0.05 дээр хинч тоохгүй байгаа үстэ. Энэ paid promo-гийн энэ аимшигтэн энэ юурээсөө буцаагаад өстө нэг нохоош тоо шинжилгээ болчихдээ. Тэгэхээр түрүү үргэлжлүүлээд ярий. Чартын түүхийг бид нар мэддэг байх гэдэг маань энэ уншиж чаддаг байх гэдэг маань бас ингээд шууд бид нар энэ түүхийг энэ хувьцаа хин хинбэ гэдгийг судалгаа хийхгүйгээр мэдчихдээ. Энд ингэж хэдэн зуун сая долларын эргэлт орж өнөөдөр нохоош тоохгүй байх гэдэг маань энэ хувьцаа энэ чаа. Нөгөө paid promo pump дамп хийлгчихжээ. Нэг удаа л энэ памп дамптай орооцолцсон компани бол ахиж түүхэндээ бараг сэргдэггүй байхгүй юу? Нэг ийм учиртай учраас бид нэр энэ памп дамп гэдгээс бол маш болгоомжтой. Эндээс болж бидний зарим амьдрал эргэж магадгүй шүү. Энэгээр тоглох юм бол энд бол ерөөсөө
бид оролцохгүй л байх нь туйлын зөв юм шүү. Оролцвол ядаж тийм энэ өсөлтөн дээр н ороод ингээд хурдан гараа явуудгаал арга барилтай байх хэрэгтэй. За ингээд одоо paid promo буюу энэ pump dump гэдгийн аимшигтэй гэдгийг бид нар хичээлээр болон дадлагаараа үзлээ. Одоо тэгэхээр бид энэс бол урьдсан сэргээлж бол айх ёстой юм байна. Иймэрхүү одоо янз янзын email хаягаар ч орж ирж байгаа энэ avog гэсэн иймэрхүү группуудын уруу үхэнд унаж болохгүй юм байна гэдгийг бол ойлголоо. За ингээд дараагийнхаа хичээл рүү орцгоё. За бид түрүү paid promo буюу компаниуд мөнгө төлж бусдаар өөрийгөө сурталчилж байгаа нэрийдлэр их хэмжээний хувьцаа зарж хүмүүсийг lower-т гаргахыг үзсэн бол энэ удаа за бүгдээрээ гарчгнаасаа уншээ. Үнэнд нөлөөлдөг шууд бусад хүчин зүйлс тийм үү. За энд болохоор group or persons pump and dump. Одоо тэгэхээр энд мөнгө төлөөгүй нөхцөлд хүмүүс өөрсдөө энэ тоглолтыг pump dump гэдэг энэ тоглоомыг зохион байгуулдаг. За ямар учиртай вэ гэхээр энэ үний үншээ. Нөлөөтэй бүлэг, fract эсвэл хувь хүн хувьцааны үнийн зохиомол хөөрөгдөл бий болгох ингэснээрээ өөртөө ашиг олж бусдыг хохирох гэсэн утгатай шүү дээ. За энд юу болдгийг ихэр хэдүүлээ. Энэ A гэдэг дээрээс явъя. За A хэдэн нөхдөдөнд хувилтаа зохион байгуулж байна тийм үү? Энэ бол group. За B-д нэг нөхөр байна ганцаараа. Энэ бол ардаа маш их дагуултаа юм нөлөөтэй тоглогч байна. За энэ улсууд болохоор энэ үнийн line энэ ёролд одоо уулын бил байгаа үз. Тэгэхээр энэ хугацаа бол энд ямар ч хугацаанд явагдаж болдог. Одоо энийг ясандаа энэ билд одоо эдгээр хувьцааг худалдаж авч штэ. Хиний ч одоо нэг актер ажиглал тийм хүү сэжиг төрүүлэхэрэг өдөрт баг багаар ч юм уу тийм маш зугуухан маягаар энэ үнийг дээш нь өсгөхгүй. Нэг ясандаа энэ нөхдүүд энэ уулын билийг аль болох урт байлгаад энд аль болох их хувьцаа өөрсдөө олж авах ийм сонирхолтой хямдхан үнээр ингээд тодорхой хугацаа өнгөрлөө 1 2 7 хоног магадгүй 1 2 сар тийм үү ингэж жаад одоо нөгөө жинхэнэ энд байгаа энэ пампа эхэлнэ. За энэ улсуудын үндсэн тоглолт нь бол яадгүйр судалгаа баг хийдэггүй. Учир нь өнөөдрийн ашигнаас бусдын тетэнд сонирн биш байдаг. Энэ нөхдүүд юу харддаг вэ гэхээр ерөнхийдөө энэ билд байгаа бүх хувьцааг өөрсдөө гар даваад за энэ компани үн дээшээ явахд хувьцааны мэдээж тоош ирэхэд баг а тэгтээ бүр нэг авах юмгүй ийм компанид нар бас ингэж памптдг нөгөө paid promo шиг мөнгө төлсөн мөнгө төлж ингэж памптуулдаг шиг энэ улсууд бол бас үн нэг тодорхой хэмжээнд өсөөд хүмүүсийн сонирхол татах юм а гэсэн ийм компанийг бол сонгож авдаг. За ингээд энэ нөхдүүд энд худалдаж аваад дууслаа. Тэнгүүтээ нөгөө пампа эхэлсэн. Түрүү бид нар үс email хаягаар тэгэл янз янзын мэдээллийн хэрэгслүүдээр тэгэл чат өрөөмүүдээр investor hub ялангуяа investor hub-аар тийм үү гих мэтлэнгээр ямар л боломж байна тэр л бүх сурталчилгаа явуулах нөхсөөр зацаж эхэлдэг. За ингээд нөгөө 10 мөнгөөс уцаа мөн ахаад 90 мөнгө ч юм ингэж болж өсөж болдог. За тэнгүүд энэ нөгөө группийн нөхдүүд энд бүгдээрээ зараад ингээд ашгаа аваа гараа явчих. Нэг ёсондоо энэ дамп эхэлж जैन тийм үү. Энэ байдал дээр компаниуд ч гэсэн бас хувьцаагаа юм хаш хэмжээгээр зардаг. За ингээд үн ундаг. Энэ доор нэг нөхөр компьютер одоо баг цохоод авах гэж जैन тийм үү. Энэ хүн бол энэ нэг осондоо энэ пампанд ороод энэ дампанд өртцөн хохирогч байх нь вэ шүү дээ. Тэгээд нэг аимшигтай юм нь энд юу болдгоо вэхэр энд ингээд бүгд одоо энэ хавьд ингээд дээд ороогоор энэ АП нөхдүүд группууд тийм үү энэ зохион байгуулагч нөхөр зараад дууслаа. Маргаашнаас нь энэ компани бүгд ярихаа болчихдөг. Одоо жишээлбэл энэ үнөөс ч явахд энэ үчил энэ хавьд ч энэ компани шиг ээ бурхан минь ийм мундаг бизнес гэж байхгүй. Энэ компани бол ерөөсөө маш их үн нөс нь одоо 10 мөнгө байтугай бид $10 хүрч хүрэнч гэдэг юм уу. Ийм хэдэн үгнүүд орж ирдэг. Sky is the limit тийм үү. Тэрөөсөө дээд хязгаар бол тэнгэр, дээшээ бол хязгааргүй явна. Аа тэгээд no one can stop гэдэг юм уу. Иймэрхүү маягаар эдгээр ингэж одоо янз янзын үг хэллэгнүүд бас хэрэглэж ингэж памптаж эхэлдэг. Ингээд эдгээр зараад дууслаа. Одоо жишээл өнөөдөр зараад дууслаа гэхэд маргааш нөгөө нэг ярьж исэн сайхан юм нэрөөс энэ хавс байхаа бол.
Ингээр юу ч энэ компани хувьд цаа хин сонирхоо болно. Энэ уналт бол жоо хурц байгаа үз энд ингэж одоо 2-7 хоног ч юм уу өссөн бол энэ уналт бол нэг хүн 2 хоногт баг явагдах юм тохиолдол байдаг. Тэгэхээр энэ бас л аюултай тоглоом. Тэгэхээр нөгөө группууд маань мөнгө төлсөн төлөөгүй памп дампыг бол хийдэг байх нь. За бидний гол зорилго бол бид бол ийм A шигийн группийн зохион байгуулалттай. Бусдаас ялгарх ялгаа бол энд бол бид нар маш сайн судалгаа хийн. Үнэхээр чадлаараа өөртөө бүх төр эрсдэлтэй талаа тооцоод бүгд санал нэгтэй тийм үү ингэж ийм тоглолтыг зохион байгуул. За энэ өсөлт бол явагдана. За тэгэхээр нэг юм бид нар сайн ойлгох хэрэгтэй. Өссөн үн буцаад заавал ундаг. Тэгэхээр бид нар хамгийн гол нь энэ уналтын энэ грацийг маш бага байлгана. Бидний тоглолт бол жишээлбэл одоо ингэж яваад, ингэж яваад, ингэж яваад, ингэж яваад маш алхуурхан маягтай тийм үү. Ингэж байж гад энэ хавь дээрээс буцаад ингэ дээшээ бас явна ч гэдэг юм уу. Бид нар үнэхээр сайн компаний судалгаан дээр дээд зэргийн тулгуурлаж байж тоглолтыг зохион байгуулна гэсэн байр суурьтай байдаг. А байгаа. Гэхдээ энэ бол пенни сток. Дээд танхимч ялгаа واخхгүй. Энэ бол ерөөсөө хатуу нэг тийм хууль, тийм хэцүү нүүр царай, маш хурс хатуу гэдэг юм оо. Хурс нь хатуу. Энэ үн бол буцаа заавал унадаг. Тэгэхээр бид нэр энэ үний уналтыг бол тооцох хэрэгтэй. Ерөөсөө үн унахгүйгээл хөөрөөд байх шаардлагагүй. Авах ёстой ашгаа тодорхой хугацаанд аваад хамгийн гол нь long term буюу энэ группийн тоглолт маань энэ өсөх процесс нь бол дээшээ маш өндөр хувь өсөлттэй явагдаад бид нар тийм үү зарахтаа тодорхойг зарлаа буцааж авлаа ийм зарчмаар энэ тоглолтыг бол хэдэн сараар магадгүй жилээр үргэлжлүүлж ийж энд өнөөдөр энэ 10 мөнгнөөс доош магадгүй 0.01 мөнгөнд төрч авсан хувьцаага бид нар 20-30 мөнгө болгохын төлөө бүр болдгоо магад 5-10 мөнгө болгохын төлөө л тэмцэж тоглох ийм учиртай группийн гол утга санаа хүч тийм үү. За ингээд group or persons pump dump гэдэг бас ийм хор нөлөөтэй зүйл байх нэ. За ингээд дараагийнхаа хичээл шилжье. За бид нар сая paid promotion гэдэг гол юм а үзлээ. Ямар муу вэ? Ямар аюултай, аимшигтай юм бэ гэдгийг ойлголоо. За дараагийнх нь stock manipulation. Энийг болохоор би болохоор булхаатай арилжаа гэж байгаа. Энэ бол бас хууль бус арилжаа. За энэ stock manipulation хэрхэн явагдтыг гэдгийг бид нар шууд дэлгэцэн өгөөд яг практик дээр юу болдгийг шууд чартн дээрээ level түн дээрээ үзнэ. Ингээд дараагийн дугаар руу анхаарлаа хандуулно. За stock manipulation буюу миний оншилсноор булхаатай хууль бус юм арилжаа гэж юу вэ гэхээр за бид нар харж байна. Энэ хувьцаа эн дээрээс ахуулаад юурээс яг энэ шугамны дагуу унсан байгаа үз хүмүүсээ. За би энэ шугамыг сайхан зураатдах. Яг энэ шугамны дагуу. Юурээс энэ шугамнаас энэ баг дээшээ гараагүй. За энийг тодруулчих. Хара энэ шугамнаас юурээс дээшээ гараагүй. За нөгөө талд нь энээс доошоо ороогүй. Маш огцом хурц уналт үүсгэсэн байгаа үз. Энэ үед болохоор хувьцаа одоо өсөөд 0.1 мөнгө хүрч ирсэн юм байна. Одоо тэгвэл энэ ча өнөөдрийн байдлаар 0.019 буюу 500 дахин унтсан байна. Энд юу болж байгаа нөхөр энэ level түн дээр хэдүүлээ харъя. Ингээл ерөөсөө өглөөнөөс хойш овоо анги өсөх гээд ирсэн чинь 0.023 дээр хүмүүс өглөө аваад ихэлсэн чинь шууд 0.018 руу 1 сая 500 мянгаыг ингээд цацчихж байгаа байхгүй. Нэг ёсондоо энэ үний өсөлт ерөөсөө ингээд юу гэсэн үг юм бэ? 0023 бүхэл бүтэн одоо 20-30-40-50% зөрүүн дээрээс тийм үү. Энэ ингээд 20-30% өсөө явцсан байхад нь доош нь шууд 20-30% 0018-д ямарч хайр найргүй ингээд цацаа хийж байгаа байхгүй юу? Энэ маа нэг ёсондоо ерөөсөө үн өсөхийг энэ шугамнаас л түү дээшээ гаргахыг ерөөсөө энэ улсууд хууль бусаар ингээд гэл өсөх гээд ирэнгүүт нь доош нь ийшээ зараал. Нэг осондоо энэ улсууд энэ дээр аваад юм уу тийм үү? Энэ дээр
зараад аль эсвэл нөгөө short sellers гэм үү бид нар үтсэн үний уналтын дагуу тоглож байгаа. Энэ бол зөте гайхамшигтай жишээ байна. Маш огцсон уналтаар. Ингээл өсөх гээд дэрэнгүүд нь хувьцаа зээлж аваад хүмүүсийг айлгаж зараад өөртөө энэ доор худалдаж аваад одоо жишээл энд зээлж аваад энд зараад тэгэл буцаж энд зээлж аваад энд зараад ингээл нөгөө short seller буюу short selling хийгээд усууд stock manipulation гэдэг хууль бус үйлдэл гэдэг тох. Сайхан өсөхгөр 0.23 дээр өглөө яг market онгоцны дараа 9.30-аас ахуулаад 9.35 хүртэл аваад ихсэн чинь 9.41 шууд энэ тал руу нэгэ зацчихж байгаа байхгүй 0.018 дээр. Тэгэхээр ямар нөхцөлд ингэж дүүхээр энэ бид тал нь айгу сул байгаа гэсэн үг аахгүй. Нэг ёсондоо энэ ASIC тал нь энэ тал нь 0023 байхад AVI гэсэн тал нь 0018 байсан байгаа аахгүй. Дүнгүй шууд зүгээр AVI гэсэн тал руу зацаад ингээд энэ хувьцаа хүмүүс энэ үйлдэлийг харахаар айгаад орч чаддгүй. Ингээд үн унгаад яваад байдаг ийм хууль бус арилжаг улсууд хийдэг. За нөгөө талдаа бас яадгүй хэр энэ талдаа жигтэйхэн одоо энэ жишээлбэл ингээд дээшээ өсөж гин гэж бодъё. Нөгөөдх нь яадггүй хэр за хүлээж байгаа. Энэ үн ингээд дээш өсөж гин гэж бодъё. Энэ өсөлтийг бас манипулейшн хийж бий болгодог. Яадггүй хэр нөгөө улсууд маань жишээлбэл одоо би 2-3 аккаунттай брокерин. Тэгэхээр би өөрөө 2-3 аккаунттай юм чинь нэг аккаунт руу одоо миний нэг аккаунт Night гэдэг market maker-ээр гарч ирдэг. Нөгөөтх нь Wealth гэдэг ч юм уу энэ FP нэг дээр гарч ирдэг бол яадгүйр өөрөө өөртөө энэ тал руугаа зараал. Нэг ёсондоо өөрөө энэ ча 0021 дээр сая хувьцаа зарыг гэж 53-та өөрөө аваал. Нөгөө аккаунт руугаа гэсэн үг шүү дээ. Нөгөө данс руугаа брокерийнхоо. Тэгэл ахаал нөгөө данснаасаа энэ зарна гэж 53-та өөрийнхөө нөгөө данснаас өөрөө нэг ёсондоо худалдаж аваад байгаа байхгүй хувьцаагаа. Энэ маань хүмүүс яаж харагддгээр мэдэхгүй улсуудад энэ хувьцаа жигтэйхэн хүмүүс худалдаж аваад мөнгө эргэлдээд өстой энэ хувьцаа бол ерөөсөө өсгөн гэдэг байдал үүсгээд нэг ёсондоо энэ шугамыг хууль бусаар гэдэг юм уу бий болгож эхэлж байгаа байхгүй юу? Ингээл өөрөө зарна гэж тавиал өөрөө аваад хинт сонирхоогүй байхад ингээд ч олон дахин ингээд давтагдаад тахаар аяндаар хүмүүсийн сонирхолд орж эхэлдэг байхгүй. Ингээд хувьцааны үнийг манипулейшн хийж өсгödдөг, унагддаг ийм хоёр янзын хууль бус үйлдэлүүд байдаг юм шүү. Тэгэхээр бид нар бол энэ манипулейшн хийж байгаа юу гэдэг. Одоо жишээлбэл энэ чартаараа бид нар зураал үзэхэд үнийг бол үнэхээр энэ хоёр дээд доод хоёр үнийн хязгаар дотор бол ерөөсө барай доош нь унагдсан байгаа юм шүү дээ. Одоо энд ч гэсэн яг тиймэрхүү юм хараа бас л давтагдсан байгаа бохоггүй юу? Энэ хувьцаа бол дандаа энэ манипулейшн буюу энэ улсууд ингэж үнийг унагаж өөрө тоглоод амтасцсан нөхдүүд байх нь шүү дээ. Иймэрхүү үрээн дотор. Тэгэхээр энийг stock manipulation гэдэг байх нэ энэ үйлдэлийг. Энэ бол хамгийн зорилго нь бол нань нөхдүүд ингэж үнийг өсгөж гоод энэ хавд хувьцаагаа зарлаа. Өстой нөгөө саяных шиг группийн ч юм уу нөгөө зохион байгуулалттай памп дамп ч юм болцсон байгаа шүү дээ. Дээш нь өсгөлөө бүр харж ийн 0016 дээрээс бараг эн чин 7-800% өссөн байна шүү дээ. Одоо жишээлбэл энд 1 сая хувьцаа авахд танд нас 1600 доллар гарч ирсэн бол эн чи 127 гэдэг маань 012 доллар 12700 доллар болтол эдгээр ингэж манипулейшн хийчих юм өсгсөн. Тэгээ одоо тэгээ буцаагаад унгаж манипулейшн хийчих байгаа байхгүй юу? За энийг stock manipulation гэдэг байх наа хүмүүсээ. За бүгдээрээ дараагийнхаа дугаарт оръё. За бид нэр сая stock manipulation гэдгээ үзлээ. Дараагийнх нь naked short selling. За бид нэр үтсэн нөгөө брокероро дамжуулж хувьцаа зээлдэг. За энэ процессд цаад нөөцөнд байхгүй хувьцааг брокер руу зээлж тийм үү. Нэг өсөндө байхгүй хувьцааг бий болгож тоглолтог хууль бус ийм тоглолт. Энэ бол үн унахад шууд бусаар нөлөөлдөгөө гэж би үзэж байгаа. За дараагийнх нь бүгдээрээ market seasons гэдгийг үзье. Энэ ямар үчиртэй юм хэр арилжаа идэвхтэй явагддаг үйлрлүүд. Тэгэхээр энэ маань сар үйлрэл гэдэг зүйлээр бас market маань идэвхтэй тийм үү сул идэвхтэй гэдэг нь мөнгө их хэргэлдэж хувьцаануудын үн үнэт цаас энэ хөрөнгийн зах зээлийн харилцааны гол арилжааны хэрэг одоо үнэнүүдээш өсдөг байх нь шүү дээ. За тэгэхээр ямар үйлрлүүдэд өсөж буурдаг, ямар саруудад өсөж буурдгийг бүгдээрээ үзье. Ингээд дараагийн утас руу шилжий. За market seasons арилжаа итвэхтэй явагддаг улирлууд.
За энийг мөн сарууд гэж бас өөрөөр нэрлэж болох юм. За энд бид нэр харж байна. Биеийн температур хэмждэг зүйл шиг тийм үү. Дээшээ доошо олон өсөлт бууралтын улаан тэмдэглэгээнүүд байна. Энэ ямар учиртай вэ гэхээр за бүгдээрээ энэ August гэдэс эхлэе. За market маань ерөнхийдөө тийм үү маш сул байдаг бахан мөнгө ирэгдгүү. Яагаад гэхээр энэ 6 сараас ахуулаад 6 сар, 7 сар, 8 сар ерөнхийдөө хүүхдүүдийн амралт эхлэх, зум бол амралтын үйлрэл эхэлдэг тийм хүмүүс ийш тийшээ гэр бүлээрээ аялаж, жуулчилж эхэлдэг. Ингээд энэ үйлрлүүдэд маркет бол маш сул мөнгө ирэгдгүү. Тэгэхээр хувьцаануудын үн нэр нь унжээдэг гэсэн үг байна шүү дээ. Major Index хүртэл ингээд унжээдэг. Нэг ёсондоо энэ маркет маань амралтаа авдаг байна. Ерөнхийдөө ингээд 5 сарын төгсгөлөөс маягтай. Ингээд 6 сар. Одоо бол ерөөсө вовцо стокинг ч гэсэн хийж байгаа тоглолтуудад мөнгө ирэхгүй, хувьцаанууд маань унжин. Тэгэхээр энэ үед маркетэн дээр нэгэнтээ мөнгө байхгүй учраас тэр вовцоон байноу, хэнэн байноу те, ямар тоглолт зохионоо тэр бол бас айхтэр нөлөөлөхөө болж эхэлдэг. Одоо бид нар энэний дараа жишээгээр үзнэ. Тэгэхээр бид нар хүртэл 6 сараас бол ерөнхийдөө тоглолтынхаа арга барилыг өөрчилнө. Юмнуудын үн ундаг учраас бид нар нөгөө short sale-ын буюу үний уналтын дагуу тоглолтог арга барил руу эхэлнэ. За энэ дээр би яриад байгаа нөгөө options trade тийм үү. Энэ options trade маань үний уналтын дагуу тоглолтог. Тэгэхээр бид нар нөгөө одоо гол индексүүдэд дагаж үний уналтын дагуу options trade гэдэг зүйлийг ирэх жилийн 5 сар ихэд бүгд ерөнхийдөө сурах болно. Тэгээд 5 сараас ахуулаад тэр тоглолт руу шилжих нь вэ шүү дээ. А тэгэхээр энэ хичээлийг та 5 сард магадгүй хэдэн жилийн дараа үзэж байгаа бол бидний арга барил бол ийм болцсон байх болно гэж хэлж байгаа. За ингээд доошо амралт эхэллээ. 6 сар, 7 сар энд нэг нөхөр сайхан амарч जैन тийм үү. Ингээд 8 сар. За бид анхныхаа хичээлийг анхныхаа гишүүдэд энэ 8 сарыг сонгож хүргэж байгаа маань энэ слоп байгаа бизи болохын хамгийн өртлийн сар гэмүү слоп байхын сүүлийн сар хүмүүсээ сайхан бэлтгээд аваад ингээд 9 сараас маркет харж байгаа үз ингээд дээшлээд 11 сард бүр дээд цэгтээ шахав хүрдэг байх. Энэ хооронд бол бид нар энэ 8 сард бэлтгэл хийгээд энэ хооронд 5-10 цаас хийж аавна гэсэн юм төлөвлөгөөтэй байгаа. За тэнгууд 12 сар эхэллээ. Нам ахаад унлаа. За энэ ямар учиртай вэ гэхээр тайлбарын уншээ. Бид нар түрүү үтсэн write off on taxes with loss буюу датурын жил дуусахаас өмнө алдагдлаа аван түүнийгээ датураас хасуулдаг гэсэн. Тэгэхээр эн чинь улсууд нөгөө хувьцаа аваад алдсан байгаа улсууд маань нөгөө алдагдлаа аваад taxes-наас deduction буюу taxes-наас хасуулдаг учраас энэ 12 сард ганцхан ерөнхийдөө маркетинг зараа ихтэй үн уналтын байдалтай байдаг бахан. Тэгэхээр бид нар 11 сард хувьцаануудаа сайхан зарж үрж авангууд 12 сард ийм байдаг учраас 12 сарын төгсгөл рүү унцоо хувьцаануудыг худалдаж авах ийм арга барил руу шилжин. Тэгэхээр бид нар 11 сарын төгсгөл хүртэл явангуудаа нөгөө шопинг сезон ерөнхийдөө 12 сар баяр ёслол эхэлдэг штеп. Энэ үеэрээ бид нар бас жоох өөрсдөө чөлөө өгөөд гэр бүлтэйгээ сайхан цас энд орцсон байдгийм уу сайхан цастай газар руу яваад амраад тийм үү. Энэ 6 7 сард бас энэ хавьд ингээд сайхан мөнгөө хийцэн байдгийм бол бүгдээрээ бид нар чинь амьдралтай шүү дээ ард тийм учраас бас сайхан амраад юм уу гэр бүлтэйгээ дэлхийн ертөнцийн танилцаад энд хийж авсан мөнгнөөс баг хэсгийг нь үрээд өөрөө өөртөө сайхан эдийн засгийн эрхчлөө гэр бүлтэй тийм үү сайхан хорвоо ертөнцийн танилцаа сайхан ресторан бааранд орж гоё байгальтай газраар явж өөртөө энэ амьдрал чинь айгүй гоё тийм үү сайхан зүйлээр зөндөө шүү дээ энэ сайхан зүйлийг бүгдээрээ гоё зундаа мэдрээд магадгүй бид нэр 7 сард MJL Stock-ийн гүрүүд бүгдээрээ цуглаад гоё Америкийг тойрсон аялал хийгээд тийм үү энэ бид нар чинь гэр бүл энэ олон саруудад л өчр зүггүй мөнгө хийх гээл ерөөсөл өдр шөнөгөө бүгд зүтгэж байгаа энэ зуны хийсэн сайхан үлрэлтэ хүүхдүүдтэй амрахад бүгдээрээ сайхан амраад Монгол явдг нь яваад эсвэл Монголд байдг нь өөр дэлхийн улс орнуудаар яваад энэ хооронд бид нар ерөнхийдөө өдрийн нэг хоолны мөнгөний төлөө fast money буюу өдөрт нэг тоглолтод тайлт ороод нэг ганц $200 ч юм уу хийж авцгаач
жаал ингээл бүгдээрээ аялж амраад ерөнхийдөө явж явах үйлрэл гэж үл би тооцдөг. Миний хувьд ч гэсэн одоо нэг зум бол нэг арилжаа гэдэг сонирхолтой биш. Мөнгөө ихэнхийг гаргаж аваад ингээд нэг амралтын маягтай байгаа. За ингээд 12 сар сулрангуудаа буцаад маркет 1 сар, 2 сар, 3 сар ихтэй дээд цэгтээ хүртэл сайхан байдаг. Та 4 сар ч гэсэн ерөнхийдөө их сайн байдаг. Тэгэхээр бидний гол мөнгө хийх сарууд бол 9 сараас 11 сар хүртэл, а тэнгууд 12 сард нэг өсөндөө 1 2 3 сард мөнгө хийх хувьцаанууд энд үн унаад ирэхээр худалдаж авах нь байна шүү дээ. Иймэрхүү арга барилаар бид нар тоглох болно. Энэ саруудын энэ өсөлт бууралтын юмнуудыг та бүгд сайн тэмдэглэж ингэж дотроо сайн цээжилж өөрсдөө ингэж ойлгохдаг энэ маркетн дээр мөнгө хэзээ орж ирдгүү гардгүү гэдэг энэ сар үлэрлэр нь ийм байх учиртай юм шүү хүмүүсээ. За ингээ бүгдээрээ дараагийн энэ яг амьдрал дээр одоо дадлаг маягийн өнөөдөр яг зум болоо юу болоод байгааг гол индексүүдэрээ төлөөлүүлж үзье. За дараагийн хуудсандаа шилжье. За бид нар хамгийн түрүүнд Dow Jones-ийн индекс, Dow Jones Industrial Average Index руу, Dow Jones-ийн индекс руу ороод ирсэн байна. За энэ дээр бүгдээрээ гээс нэг зураатахыг. За зургийнхаа өрөө рүү оруулъя. Энэ зургийн өрөө рүү хүн бүхэн орж ингэж зурдаг болно. За энд хэдүүлээ зурна. За энэ харж гэнэ үү? Би түрүү хэлсэн. 5 сараас ахуулаад маркет үндсэндээ энэ уналтын байдал эхэлж байгаа үз. Ингээд 6 сард нэг өсөндөө маркет маань яг энэ үеэс ахуулаад слоп болтдог байх нэ. 5 сарын төгсгөл харж байна уу? Ингээд 5 сарын 28-нд тэр байна. Ингээд 5 сарын дунд хүртэл өсөнгүүтээ ерөнхийдөө ингээд амралт эхэлж байгаа учраас ингээд гол индексүүд маань доошлоод энд бол ингээд нэг ёсондоо их зараа үүсдэг юм байна. Ийм үед нь одоо индекс ингээд доошоо зааж байгаа үед бид нар бол амарнаа харж гэн үе индекс маань энд яг зараа зар гэдэг дохоогоо нөгөө магди маань яг энд өгсөн байх шүү дээ харж гэн үе энд зараа гэдэг маань дээшээ явахаар 5 сарын 20-ийн үеэр. Тэгэхээр энэ дохоо өгсөн үед бид нар бол хувьцааны арилжаанд оролцохгүй байжээ гэж. За энэ дээр би та бүгд харж байна. Миний энэ доотлын индексийг хэмждэг хэмжигдэхүүнүүд арай ондоо байгаа. Би арай өөртөө зориулаад энэ хурднуудын их баг байхаар олон давхар одоо. Энэ бол бүгдээрээ жишээлбэл tricks бид нар үтсэн. Tricks-ийг хамгийн гол нь хурдыг нь мэдрэмжийг нь ихсэх багасгах тэр олон одоо нэг л tricks шүү дээ. Энийг цаг хугацааны үед айгүй олон болгоо оруулцсан. Тэгэхээр энэ триксийг би одоо хурдан зарвал аль хөдөлгөөнөөр нь зарах, удаан зарвал яаж зарах уу гэдэг өөртөө тааруулаад бол энийг оруулцсан юм шүү. За тэгэхээр маркет маань одоо ийм зараатай байна. Ахаад нэг индекс хөдөлөө үзье. Одоо тэгвэл бас нэгэн гол индекс болох Nasdaq-ийн индексийг бүгдээрээ үзнэ. За энэ дээр бичээтхий. Nasdaq-ийн маань индекс S&P 500 тийм үү? Тэрийг SPX гэдэг. За, мөн ялгаагүй яг адилхан Dow Jones-ийн индекстэй. Энэ 5 сарын 20-д өнгөрөөгөл дандаа ингэ доошо зараа эхэлсэн байгаа ч маркетын мөн ялгаагүй. Одоо энэ доотлын 100 өдөр дээр хүрчээд буцаад нэг эргэх маягтай байна. Гэхдээ энэ эргэлт бол дээрээ маш олон resistance тарж гэнэ үү? Энэ олон нөгөө өдрийг moving average-уд маань одоо энэ дээд талд ингээд бүгд зиллээд байж байгаа. Энэ бүгдийг давхад бол маш хэцүү. Маш их ажил орно. Буцаад одоо яг энэ шигэ, энэ хуучин байдал шигэ дээшээ өсөхөд. За энэ ч би бас нэг чухал индекс би та бүхэнд хиллээгүй. Энэ индекс бас их чухал. Энэ болохоор Russell 2000 гэдэг индекс харж байна уу? Russell 2000 индекс. Энэ болохоор small cap нөгөө жижиг хувьцааны эргэлттэй ийм компаниудын индекс 2000 Russell гэдэг хүн өөрөө энийг яасан. Тэгэхээр энэ индекс мөн ялгаагүй. Энд зараа үсээд бүр доошоо унаад дахиад 100. Тэгэхээр энэ индекснүүд маань бүгдийг нэг мөрчлө үзээх шаардлагагүй. Бүгдээрээ хоорондоо унсан бол ингэж уялдаа холбоотой. Тэгэхээр бид нэр гол хэдэн индексүүдийнхаа хөдөлгөөнийг ажиглдаг байх хэрэгтэй. Ингээл одоо жишээлбэл энд 5 сарын 20-ийн үеэр энэ том Марабузу
орж ирсэн ба шүү. Энэ маань одоо зараа үүслэе шүү гэдэг анхны дохиогийн дүгж ирсэн байна. Тэгэхэд харж байгаа нь дээш маркетинг маань үл дээшээ бүр дээд хязгаартаа очицсон. За энэ ч Williams маань overbought болцсон. За энэ RSI маань энд overbought болоо бүр ир болцсон байсан байна. Хурдных нь хэмжигд хурдаараа энэ бас удаан хурднаар нь би тусдан тавьчихсан. За ингээд 5 сараас бол яалтчгүй ингэж бид нар тоглолтынхоо чиглэлийг өөрчлөх, өөрсдөө бас нэг жоохон амралт өгөх юм учир шалтгаантай байдаг байх нэ. Ингээд бид нар яг амьдрал дээр ямар байдгүй дадлагын хичээлээ үзлээ. За ингээд дараагийн хуудсантай шилжье. За бид нар сая market seasons гэдгээ үзлээ. Ямар саруудад market идэвхтэй байдгүй гэдгийг тийм үү. За дараа нь day trading and emotions буюу өдрийн арилжаа болон сэтгэлийн хөдөлгөөн. Одоо тэгэхээр бид нэг өдрийд юу болоод өнгөрдөг юм бэ? Нөгөө market маань 9 цагсад онгоогоо 4 цаг хаах энэ хооронд бас сэтгэлийн хөдөлгөөнөр хүмүүс энэ арилжаа маань бас маш их идэвхтэй үе, сул үе гэдэг ийм үе шатнд хуваагддаг. За энийг бүгд дээр схемэн дээр үзье. За одоо бүгд дээр нөгөө market онгойддаг өглөө 9 цагсад онгоогоод үдээс хойш 4 цаг таадаг тийм үү. За энэ хооронд болдог энэ сэтгэлийн хөдөлгөөнүүд бас цаг минутаар хэмжигдэж хүмүүс ерөнхий ойлголт байд. Хизээ мөнгө оруулах уу, хизээ зарах уу гэдэг. Одоо нэг ёсондоо нөгөө day traders буюу өдрийн арилжаа хийдэг улсууд бас энэ цаг энэ мөчлөгүүдийг маш их ашигладаг. А трийг болохоор одоо flippers гэж ярьдаг тийм үү. Swing traders гэж ярьдаг. Ян занзаар. За одоо бүгд өнөөдөр одоо яг бид нар 9 цаг 30 минутанд маркет онгойлоо. Бид нар арилжаагаа эхэлцсэн. За тэнгууд 9 цаг 30 минутанд маркет онгоогод 9 цаг 30 минутаас 10 цаг 10 минутын хооронд буюу энэ 40 минутын хооронд энэ хоёрын хооронд 40 минут байна тийм үү. Энэ хооронд юу болдго юм бэ гэдгийг энэ дээд доод хар хүрээнд дотор үзүүлсэн байна. За энд нөгөө нэг сэтгэлийн хөөрөл шин арилжаанд оролцож одоо үзээгүй шах уу аль эсвэл асар их сэтгэлийн хөдөлгөөнтэйрээс дөргиж хөөрсөн дөнгөж хувьд маркет онгон гутлэрээс авахын төлөө авахын юм яаралтай сэтгэл нь хөөрсөн догдолсон улсууд нэг хэсэг нь орж ирж ингэж хувьцааны үнийг асар их хөөргөдөг. За бас энэ ча энийг дагсан бас энэ ухаантай худалдаа авахчнууд бол сайн мэдээ тавьсан ингээд бүрөөсөө 1 2 3 өдрийн цаашдаа урт удаа хугацаанд өсөх юм варианттай стокнууд бас бусадтай уралдаж өглөө эрт авдаг юм ухаантай наймаачд байдаг. За энэ хүүхэн одоо шоп хийж байна. Учиргүй баахан цүнх хүрц. Энийн шиг одоо бас ингэж юу л байвал авъя гэсэн. Одоо ерөөсөө л нэг худалдаа л авчихгүй бол болохгүй доторхын хатгаад байдаг нэг юм олсууд байна. Өндөр сэтгэлийн хөөрөлтөөс гадна чигтэй их арилжаа их орхоотой. Одоо шин юм наймаачд байдаг. За энэ дээр нөхөр нэг юу вэр чанга хэрэгч өрчсөн чаралж байгаа биз. Энэ нөхөр болохоор одоо урдлын өдөр нь юм уу? Урд нь энэ хувьцааг худалдаад авцсан. Одоо жинкэн нөгөө хашир туршлагатай наймаачч. Яг энэ сэтгэлийн хөөрлөөр энэ их мөнгө эргэлтэх өглөөний 40 минутын дотор хаа сайгүй аваараа гэж шашгараад энэ нөхөр чи өөрөө зарж мөнгө хийж авдаг байхгүй юу? Урд нь одоо урд өдөр нь ч юм уу тэрний урд худалдаа авцсан хувьцаага. Энэ бол маш айхтар наймаач. Энэ бол ерөөсөө энэ сэтгэлийн хөөрлийг ашиглаж мөнгө хийгээ сурцсан. Аваараа гэж чарлаад. Нэг ёсонд өөрөө бол аасаг талд нөгөө зарна гэсэн талд нь өөрийнхөө бүх зарах захиалгуудаа тавьцсан. Ийм туршлагатай нөхөр байдаг баг. За 10 цаг 10 минутнаас тэгвэл 11 цаг 20 минут уу юу? 1 цаг 10 минутын хооронд юу болдго юм бэ гэхээр энэ хоёр хүрээний дотроо байна. Энэ юу гэж юм хэрэг арилжаа хийм байдалд орж туршлагатай тоглогчд орж ирнэ гэж байна. Тэгэхээр магадгүй энд нөгөө зарцсан нөхөр маань энэ их сэтгэлийн хөөрлөөр болоод энэ 10 цаг 10 минутаас хойш нөгөө их өссөн байсан хувьцаа маань унж эхэлдэг байхгүй юу? Нөгөө сэтгэлийн хөөрлөнийг өссөндөө маркетаас алга болж эхэлж арилжаа маань яг аван зарна гэсэн шударга одоо тийм а нөхцөл рүү шилждэг гэж ойлгож болох хэвийн байдал руу тий. Энэ үед одоо туршлагатай тоглогчид орж ирж яг ямар хувьцаа худалдаж авах гэцгээ бол нөгөө их өссөн байсан сэтгэлийн хөөрлийн үн доошо уруудах үед тосож авч эхэлдэг. За ингээд 11 цаг 20 минутаас 1 цаг 30 минут хүртэл маркет одоо энэ яст мэлхий байна тийм удаан
Маркет ерөнхийдөө их маш удаан болдог. Мөнгөний эргэлт багасдаг. За энэ үед юу болдгоо гэхээр энэ харж байна. Ланч тайм буюу Америкчууд өдрийн хоолндоо гарч эхэлдэг улсууд 1 цаг 30 минут хүртэл. Тэгэхээр ерөөсөө энэ бол за энэ хүн гарсан гараагүй сонирмш хамгийн гол нь энэ маань ийм сэтгэлийн одоо хөөрлийг илэрхийлдэг буюу маркетны дэшээ доошо давтамжийг ийм байдаг гэж улсууд тооцдог учраас 11:20-оос 1:30-ийн хооронд бол ерөнхийдөө улсууд арилжаа хийдэг. За энэ арилжаа сул байгаа үед бол бас зарим хувьцаанууд бол унж орж ирдэг. Тийм учраас бидний судалж ингэж анжгаа хувьцаанууд ороод ирэх юм бол good price буюу тийм худалдаж авах ашигтай үнийн нөхцөл энэ үед би үүсдэг гэж үздэг. Би энэ үед зарим үедээ их хувьцаа авдаг. За ингээд 11 цаг 30 минутаас 2 цаг 30 минутын хооронд юу болдг юм бэ гэхээр. За энэ ча хувьцаануудын жинхэнэ нүүр царай тодорсон байна гэж байна. Тэгэхээр юу болдг вэ гэхээр энд тийм нөгөө сэтгэлийн хөдөлгөөн асар их болсон. Амар их үн өсчээсэн хувьцаанууд мань ингээд тойрч цаг явсаар огоод жинхэнэ одоо памп дамп гэж түрүү бид нар үтсэн. Тэр байж юу? Худлаа үн хөөрөгдөж юу? Жинхэнэ одоо би хэмбэ гэдгээ энд яг хэлж эхэлдэг байхгүй. Энэ slow week даваад унаад ороод ирцэн тий. Ингээд энэ үед улсууд зарим нь алдагдлаа ав цэн байдаг. Одоо энэ хүн жишээ толгоо барьцсан маш их харамсаж байна. Тэгэхээр энэ хүн энэ сэтгэлийн хөөрөл дотор хувьцаа худалдаж яваад энэ slow үеэр хувьцаа нь унахт нь сандраа зараад ингээд мөнгө алдсан хүмүүс байдаг. За энд best price бий болдог. Яагаад гэвэл энэ их slow үеийг унахгүй зарим хувьцаанууд давчдаг байхгүй. Одоо жишээлбэл stock market эхлэхэд 20-30% өсцөн байсан бол энэ уюутыг даваад хамгийн гол нь энэ slow үеийг давхта ерөөс үн унаагүй байж идэг байхгүй юу гэдэг маань энэ хувьцаа би бол одоо мөнгө эргэлдээгүй маркетинг slow тийм их утаа үеэр бол унаагүй цааштай үн өсөн шүү гэдэг жинхэнэ нүүр царайгаа харуулдаг. Нөгөө хэсэг нь бол би бол памп дамп байсан. Би бол зөвхөн сэтгэлийн хөөрлийн тоглолт байсан шүү гэд унтсан байдаг. Тэгэхээр энэ үед бол сайн компаниуд цаашаа өсөх яг компаниудыг үдээс хойш маргааш нөгөөдөр үн өсөх хувьцаануудыг авах яг best price юм буюу хамгийн дээд зэргийн үн энэ хэсэгт би бүрддэг гэж үздэг байхгүй юу? Тэгэхээр энэ хавьд унаагүй стокнууд стил өрөөсөө мөнгө нь эргэлдээл хүмүүс энэ хавьд аваал байх гэсэн шичнээ энэ маркет slow тийм үү хүмүүс цайндаа гараа явцсан ч гэсэн энэ бол би цаашаа өснө гэсэн тохио байдаг учраас 1:30-аас 2:30-ийн хооронд бол бас худалдаж авахд маш их ашигтай вариантууд үүсдэг. Best price and good price бодвол энэ бүр best маш сайн байх нь шүү дээ. За ингээд 2:30-аас 3:30-ийн хооронд арилжаа итвэгчэж эхлэнэ гэж байна. Энд нөгөө break out гэдэг зүйлүүд маш их болдог. Бид нар үтсэн үнийн дээд түвшин бид нар болохоор тааз үн гэдэг гаш. Энийг сэтлэх процессыуд олон хувьцаан дээр явагддаг. Тэр үнийн дээд түвшин сэтэлж гэнэ гэдэг маань үн дээшээ дээд дайлихаа тааз хүртэл 2-3 метр байгаа. Энэ хооронд үн маань ахиж дээшээ өсөлт явагдахыг илэрхийлж байгаа байхгүй. Ингээ хувьцаануудын break out энэ үеэс эхэлж эхэлдэг байх нэ. За ингээд 3:30-аас 4 цагийн хооронд яг адилхан нөгөө нэг сэтгэлийн хөөрөлтэй гарууд маань юу хахаас өмнө авжээ үлгээл дөргөөл хөөрөл стол нэг юм уус. За нөгөө хэсэг нь их ухаантай одоо тиймэрхүү 8 ачаад ерөөсөө одоо л авал маргааш энэ сэтгэлийн хөөрөлтөөр зарим нахаад маргааш нь зарыг гэдэг. Магадгүй энэ чаралж байгаа нөхөр өнөөдөр одоо тор барьц энд орж иржээч болно. За ингээд ерөнхийдөө бол зарим хувьцаанд бол маргааш өглөө өснө нөгөөдөр өснө ч юм уу өнөөдрөөс ахуулаад өсөлт ихний өдөр эхэллээ гэдэг зарим хувьцаанд бол улсууд маш их яарч авч эхэлдэг. Энэ бол заримийнх нь хувьд бол их ухаантай үйлдэл. Яагаад гэвэл маргааш өглөө нь хувьцаа бас гэпт ап болоод ч юм уу те өсөөд ингээ гараад ирэхэд зарах ашиг олох боломжтой учраас за мөн айлгаагүй нөгөө нэг юм л авчээвэл болно гэдэг. Энд нэг сэтгэлийн хөөрөл байхгүй ч гэсэн чигтэйхэн арилжаа их дуртай нэг хэсэг нөхтүүд орж ирээд ингээд энд бол 3:30-аас 4 цагийн хооронд бол бас яг өглөө онгойсон ихний 40 минут шиг чигтэйхэн их арилжаа явагдаж итвэх эхэлдэг. За ингээд 4 цагт маркет таадаг. За бид үтсэн 4 цагаас 7 цаг хүртэл Nasdaq онгойдог. А өглөө 7-оос 9 цагаас хүртэл pre-market буюу Nasdaq маань өрдчлээд онгойчдаг гэсэн. За энэ ч би нэг юм тавиад төгцсөн байгаа шинэ юм. Энэ маркеттай холбоогүй бидэнтэй холбоотой. Жишээлбэл MJL Stock Group
бид нартай холбоотой. Бид яах вэ гэхээр 6 цагт энэ нөхөр митинг гэдэг ашиглаж штэ. Энэ манд бид нар 6 цагт энэ маркет дээр өглөө 9:30-аас 4 цагийн хооронд өнөөдөр юу болоод өнгөрвөө гэдгийг энд бид нар одоо жинхэнэ задлж дүгнэж ярилцсан. Ямар хувьцаа одоо памп дамп байв? Аль эсвэл ямар хувьцаа одоо жинхнээсээ үн нөсөх гэж байна? Аль эсвэл ямар хувьцаанууд үн нь ингээд унаад ороод төрв? Аль руу нь бид нар үн нь унтсан юм бол мөнгөө ийх үү? Аль нь одоо эргэх вэ? Яг нөгөө одоо бид нар хийж байгаа бүх төрлийн чарт, level 2 тийм үү? Level 2-г бид нар харах бас нэг арга бол үдсэн шүү дээ. Тэр өдөрт хийсэн арилжааг дэмэл төв шиг цаг минутаар нэмэгдгээ харчдаг. Тухайн өдөрт одоо эргэлцсэн мөнгө төрх ичнээ хувин зарсан авсан байна вэ гэдэг энэ харьцаанууд. Ингээд бид нэр pink sheet нэг OTC маркетийнхаа вебсайтн дээр ороод тэр balance sheet мэд юу л байдгийг ерөөсөө тэр investor hub-ийн өрөөнүүдээр яваад ингээд бид суужгаад яг энд 8 цаг хүртэл 2 цаг бүгд сайхан ярилцсан. Энэ маань бол бидний хувьд зарим хүмүүсийн хувьд бол бас хичээлээ дуусгаж байгаа хүмүүсийн хувьд бас гүнзгийрүүлэн маш их зүйлийг бие биенээс олж авч мэдих, туршлага солилцох ийм их бас нэг эрдмийн тийм үү ийм цаг хугацаа байна. Тэгэхээр бид аль бие усоор 6 цаг болгон өдөр бүхэн ажлын 5 өдөр 5 дахь ороог бол бид нэр оруулахгүй. Энэ Sunday буюу бүтэн сайн ороо 6 цаг гэж орж ирэн 5 дахь оронд. Ингээд бид нэр бол 2 цаг албан ёсоор хурал хийж гэнэ гэдэг би одоо зарлж байна. Тэгэхээр манай гишүүн болгоосууд ороо 6 цагэд бүгдээрээ боломжтой бол өрөөндөө ороод ирэх хэрэгтэй. За би зарим үед ажилтаа болвол орж ирж чадахгүй гэдэг албан ёсоор хэлнэ. Энэ үед бүгд цуглаад өөр хоорондоо надтай надгүй бүгд бүх юм мэдчихэе чи бүгдээрээ сайхан ярилцах цаг хугацаа юм шүү гэдгийг албан ёсоор хэлэх гэсэн юм аа. За ингээд бид нэр энэ маркетийн хооронд юу болж өнгөрдөг гэдгийг үзлээ. За ингээ би та бүхэн зураг ажиглах хугацаа өгье. Бүгдээрээ pause буюу pause-н дээрээ тавиад энэ цаг хугацаануудыг сайхан бичиж чаваад яг өөрийн юм шиг ойлгодог энэ цаг хугацаа сэтгэлийн хөдөлгөөнтэй хамт өөрийнхөө бүх арилж байгаа уялдуулдаг болцох ёстой юм шүү гэдэг хэлэх гэсэн. За ингээд дараагийн хичээлдээ шилжье яа бүгд. За ингээд бид сая day trading and emotions өдрийн арилжаа болон сэтгэлийн хөдөлгөөн гэдэг хичээлээ үзлээ. За дараагийнх нь holidays. За энэ бол нэг схем зургаар тайлбарлаад авах шаардлагагүй. Америкийн нэгдсэн улсад аль бие усны баяр ёслолын өдрүүд гэж байдаг тийм үү. Энэ баяр ёслолын өдрүүдээр хамгийн нэг ойлгох зүйл бол одоо жишээлбэл хагас бүтэн сайд амраад дээр нь энэ holiday-гийн амралт болох 5 дахь өдөр ч юм уу 1 дахь өдөр ингээ маркет үндсэндээ 2 өдөр амардаг бол энэ амралт нэмэгдсэн 3 өдөр болж хувирдаг байхгүй юу. Тэгэхээр энэ маркет 3 өдөр амрахын өмнөх өдөр бол маркет бас их зараатай байдаг. Хулсууд их зардаг. Зарим нь магадгүй бэлэн мөнгө л харуул санаа нь амардаг. Хувьцаа байхаар 3 хоногт санаа нь зовдөг байж магадгүй. Ийм учраас бол энэ урдных нь өдөр бас их зараа үүсдэг гэж бид нар мэдээж авах хэрэгтэй. Ингээ маркет 3 өдөр хаанаа энэ 7 хоногт гэх юм бол тэр яг маркет хаах гэж байгаа. Эхний өдөр буюу одоо сүүлийн арилжааны өдөр өглөө эрт их зараа үүсдэг болгоомжтой харьцах хэрэгтэй энэ өдөр гэж хэлэх гисэн. Монголдгууд бид нар бол заримдаа энэ өдөр бол баг арилжаа хийхгүй байх тохиолдууч байдаг юм шүү гэдгийг хэлмээр байна. За ингээ дараагийнх нь хувьцаа эзэмшигчдийн хоорондын харьцаа. За энэ бол маш чухал зүйл. Энэ хоорондоо би энэ хувьцаа эзэмшигч яаж харьцаж, хэрэлдэж, уралж, эвтэй байна уу, найртай байна уу гэдгээс нөгөө компани маань хувьцааны үн бас дээсээ доошо нөлөөлдөг байхгүй юм. Пенэс токен. За тийм учраас энийг бүгд тэ схемээр үүсгэе. Дараагийн утсанд ашилжье. За хувьцаа эзэмшигчдийн хоорондын харьцаа буюу энэ улсууд бас хоорондоо яаж харилцаж байна тийм үү? Хэр эвтэй найртай байна гэдгээс энэ бас компани хувьцаа өсөхөд бол маш их тийм бас шалтгаан болдог. За энэ ча хоёр төрлийн улсууд энэ компаниудын хувьцааны арилжаанд оролцдог. Ерөнхийдөө энэ зах зээл дээр үндсэндээ хоёр төрлийн тоглогчд байдаг гэж ойлгож болох нь. За энэ нэгдүгээрт нь гэх юм уу эхэнд нь үн өсгөх ийм зорилготой улсууд байдаг байна. За нөгөө талд нь үн унгах ийм зорилготой
хоёр юм эсрэг тесрэг байр суурьтай улсууд байдаг бахан шүү дээ. Энийг одоо би жишээлбэл эн чинь үн унах зориулалттай тал нь баавга байна тийм үү. Тэгэхээр энэ баавга гэдэг бол үний уналт бий болгож ижих баярлдаг амт тийм шүү дээ. За нөгөө талд нь бух байна. Үний өсөлтийн дагуу тийм ээ баавга буха бид мэднэ. За ингээ бүгдээрээ энэ хамгийн голд байгаа нь. За investor hub гэдэг энд байгаа тийм үү. Энэ investor hub маань энэ нөгөө нэг бидний төр үүсэн энэ хувьцаануудын эн компаниудын хувьцаануудын өөрийнх нь хувьцаа эзэмшигчдийн өрөө гэж байдгаа гэж. Тэгэхээр энэ өрөөнд ямар одоо уур амьсгал байна гэдгээс маш их шалтгаална. Энд олон улсууд байна гэдэг нь жишээлбэл нэг компани хувьцааг ийм олон улсууд эзэмшдэг. Энэ улсууд энэ өрөөнд цуглаад бүх санаа бодлоо ярилцдаг байх нь байна шүү дээ. Тэгэхээр Investor Hub бол иймэрхүү улсуудын цуглалт хамгийн гол вэбсайт. Бараг энээс том их бүх улсууд энэ Investor Hub руу орж энэ компани өрөөнд дотор юу болж байгааг тийчих дарын энэ өрөөнд дотор нэг уур амьсгал хачин болоход шууд зараа эхэлдэг байхгүй юу? Тийм учраас маш мэдрэмтгий зүйлээ энэ хувьцаа эзэмшигчдийн энэ хоорондын харьцаа гэдэг маань гэж хэлэх гэсэн. За ингээд үн өсөх зорилготой зүгээр жирийн хувьцаа эзэмшигчд байна. Энэ хувьцаа эзэмшигчдүүд бол сайн судалгаан дээр үндэслэсэн энэ компани хувьцаа өсөх юм аа гэдэг ийм байр суурьтай хувьцааг нь эзэмшиж байгаа. Үнийн өсөлтийн дагуу ашиг олдог ийм улсууд байдаг. За тэгвэл яг эдний нөгөө талд short sellers гэж бид нар үтсэн тийм үү. Хувьцаа ав зээл зараад үнийн уналтын дагуу ашиг олдог. Тэгэхээр энэ хоёрын тэмцэл нэг нь өсөх гээд нэг нь унах гээд байгаа. Энэ хоёрын тэмцэл энэ хоорондын харьцааны хамгийн гол төлөөлөл болж өгдөг. Энэ хоёр хооронд л одоо хэр их хэвдрэлцэж муутлц. Алинд нь ялалт бий болж ийн гэдгээ шалтгаалж тухайн компани хувьцаа өсөж буурдаг гэж ойлгох нь. За ингээд энэ улсуудын хамт pumpers гэж орж ирдэг. Нэг ёсондоо бид нар үтсэн нэг ноцоосоор дээш нь уул руу pump хийж байгаа тийм үү. Энэ байна. Ноцоосд ч шүү дээ мөнгийг одоо дээш нь ингээ хөөрөх гээд үнийг хөөрөх гээд энэ pumpers маань paid or not гэж байдаг. Нэг ёсондоо энэ улсуудыг ингээл pump хийсэн захаа энэ тент post одоо ингээл юм бичээд гэж чи өдөрт одоо 100 пост ингэж бичүүлт ийм энэ Б гэдэг компани хувьцаагч юм одоо өсөх гэж байна гэхэл хаа сайгүй өрөөсө бүхэл өрөө мөрөөнүүд одоо шил вовцо манай өрөө байгаа шүү дээ энэ өрөөнд мань орж ирэл өрөөсө хаа сайгүй ингэж чат рум яхуугаар яхуу бас том ийм чат рум буюу одоо хилцүүлгийн өрөө гэж яхууд байдаг тэр мэрд ингэж бас энэ нөхдүүд бол өдөрт одоо 100 пост ч юм уу хийгээд $80 ч юм уу цалин авч баг ингэж ажилтдаг нөхдүүд байдаг. Нэг ёсондоо pump хийснийхээ төлөө мөнгө авдаг улсууд байх нь шүү. За тэгээгүй өөртөө хувьцааг нь авцсан. Учиргүй pump хийдэг улсууд. Энэ улсуудын гол зорилго бол ерөнхийдөө нөгөө short term буюу day traders гэмээ. Өдөрт нь ер нь хувьцааг ганц хоёр өдөрт аваад зарчдаг. Маш богино хугацаанд ашиг хийхин төлөө амнаан том цаан үзэлцдэг энэ өсөстө ичихгүй өстө нэрэ ян занзэ өстө үг хичээлээс энэ компакс тэ тэнгэрлүүнээс л эннээс аим хорвоо дээр алга гэл ерөөсөө юу ч бичиж байгаа зарим нь ойлгодгүй шаху нэг тийм хэдэн харманы үгтэй pumper хийдэг улсууд байдаг. За нэгвэл нөгөө талд нь эдний эсрэг бас bashers гэж орж ирд. Энийг basher гэж нэрлэдэг. Сайн чэйжилж аваарэ. Энэ мөн paid or not гэж байдаг. Тийм үү. Энэ bashers гэж бичсэн байна. Нэг осондоо яадгүй энэ улсууд энэ компаниг өстой. Нүхэн дортол нь одоо доошо үнийн явтал нь одоо явуулахын төлөө тийм үү. Энэ хорвогийн дөрөөсөө л энэ муу сай бүхэл үгийг холбоцгаал энэ компаниг л нэг осондоо маш доош нь нээх юм үйлдэл явуулдаг. Эннийхээ төлөө яг нэг pumpers-тайгаа адилхан эдгээр мөнгө авдаг. Тэгээ 100 пост ч юм уу те 100 юм бичих юм бол өөр өөр газруудад хэдэн доллар ч өдөр цалиа авдаг. За бас энэ short sellers хийцэн энэ улсуудтай адилхан үнийн уналтын дагуу бас огцом тоглоё гэсэн учир зүггүй муулдаг бурхан минь ерөөсөл зарим нь бол энэ компани шиг ерөөсөл лоуэрчин тийм үү энэ CEO шиг муу CEO гэж дэлхийд байхгүй гэдэг чинь аимшигтэй их юмнууд бичдэг. За ингээд гурав дахь хэсэг нь зүгээр нэг алейлэгчд гэж би нэрлэдэг. Цаг нөхцөөгчд гэж байдаг байхгүй юу? За энэ цаг нөхцөөгчдийн зарим нь болохоор ялангуяа энэ үнийн уналтын үед орж ирж байгаа улсууд урд нь энэ компани хувьцаагаар одоо Б гэдэг компани тийм үү энэ компани хувьцаагаар тоглоод мөнгөө алдсан улсууд байдаг аахгүй юу. Тэгэхээр хүн зарим нь мөнгөө алдчихаар энэ компани хувьцааг өсөөд нэг өөрсдийнх нь алдагдлаа аваад зарсан үнийн төвшнгөөс дээшээ явахыг үзэж чаддгүй. Нэг ёсондоо өөрийнхөө хийсэн үйлдэлийг хүлээн зөвшөөрч чаддгүй.
хүү сандраад тийм үү зарцсандаа одоо буцаад үн нөсхөр өстөө хор шар нь буцлаад би энэ би зарцсан юм чи энэ үн өсөх ёсгүй гэдэг байдлаар өстөө бас л жинкэн бааш буу энийг хийчих. За нөгөө хэсэг нь бол ерөөс ямар ч зориг байхгүй. Зүгээр нэг цаг нөхцөө гэдэг. Гэтэ энэ үн унлах энэ орж ирж байгаа нэг ёсондоо энэ бааш гэж ярьдаг энэ ийж байгаа энэ үйлдэлийг ингээ сток муулж байгаа усууд маань нэг хэсэг нь хүн мөнгө алдтуулт юм уу? Сэтгэл нь ханж яадаг. Нэг ёсондоо хүний зовлон цадж яадаг ч тийм усууд байдаг штэ тий. Хүн ингээл муу явахаар ч юм уу хүн алдаа гаргахаар ч ихтэйхэн баярлж хөөрж яадаг нэг тийм хачин нөхтүүд. Тийм нөхтүүд энд ямар ч зориггүй зүгээр сэтгэлийн таашаал авах гэж орж ирдэг. А нөгөө талд нь айгүй сайхан сэтгэлтэй усууд байдаг штэ. За өөр овцаа аваагүй ч гэсэн өөр хүмүүс мөнгө хийж байвал одоо жишээлбэл таньдаг мистер вовцаа би ч юм уу те ингээ мөнгө хийж байвал орж ирээд вовцаа чи сайн байш шүү та нар сайн байш шүү одоо энэ хөвцаа өсөх юм байш шүү залуусаа гэдэг айгүй сайхан сэтгэлийн урам өгдөг ийм улсууд байдаг. Тэгтэл энэ хөвцаа аваагүй ч гэсэн эднэрийг би бол алейлэгч тооцдог. Бас нэг өөрөө хөвцаа аваагүй ч очиж үгүй магтаад ахаар сิจг төрүүлж эхэлдэг байхгүй бусад улсуудад энэ одоо хөвцаа аваагүй гэдэг ч юм өөрөө барь хилчээд яах гээд ингээ магтаад байгаа ч гэдэг юм уу ийм байдал үүсдэг. За энд хамгийн бас нэг хэцүү зүйл юу байдгүүхээр энэ доот талд байна. Нөлөө бүхий тоглогчд фракцууд аль аль талд нь орж ирж болдог. Уналт өсөлтийн талд. Тэгээ ийм юм болдог. Энэ инвестор хапд ялангуяа. Энэ нөлөөтэй тоглогчд группууд маань бие биенээ хончоон байдаг байхгүй ихэнх нь. Яагаад тэгэхээр энэ зарим нь бие биенийхээ үнийг өсгөхийн төлөө дэмжиж яхад нөгөө хэсэг нь нөгөө хэсгийнхаа үнийг унгахын төлөө ингэж байлдаж. Нэг ёсонд бол аль нэг нь мөнгө хийгээл эхлүүл урдны тэр өс сонзон дээр шалтгаалал энэ өрөөрөө орж ирээд инвестор апын энэ хувьцаа эзэмшигч орж ирээд ингээд нэг компанийг муулаад сайн нөлөөтэй тоглогчд учраас энэний үгийг сонсох нь маш их байдаг. Тэгэл янз янз энэ тэндээ судалгаанууд гаргаж ирээд одоо энэ мууг унаа гэж байгаа нөхдүүд бол энэ компани бол бүтэхгүй. Чи худлаа памп хийж энд одоо галерейс ингээл энэ нөлөөтэй тоглогч группууд хоорондоо энд ингээд харж яах вэ? Зодолтой байлтаад ингээд хэрэлдэж уралдаад ихлэхээр энэ өрөө маань тэр чигтээ хямарчдаг байхгүй энэ компани одоо хөвцөө эзэмшигчд маань ингээд нэг том зараа үүсдэг. За энэ дээр бас нэг тодруулах хэлэхэд мистер Вовза одоо миний би энэ 6 жилийн хугацаанд маш олон харилцаанд яаш олон улсуудтай тийм үу хамтарч тоглож үзлээ. Эсвэл заримтай нь одоо эсрэг байр сууриас тоглож үзлээ. Тэгтээ одоо би хүний нутагт байгаа гэдэг утгаараа юм уу? Ямар ч гэсэн хин нэгэнтээ би ямар нэгэн тийм хэрүүл хурул өс хонцон зангитааг өнөө үрч ирлээ. Нэг өсөндөө их төвийг сахиж тэгэхэр бол бас миний орж ирсэн хувьцаар үн гэж байлтаад байдаг тийм үу? Надтай бас өс хонцон зангитцсан улсууд юм нөлөөтэй тоглогчд бол тийм их биш. А гэхдээ бидний хийсэн тоглолтод үнэн өсөд унж байгаа юм чинь тийм үү? Нэг талд нь ялагч, нөгөө талд нь ялагдагч байгаа шүү дээ. Тэр ялагдагч байгаа улсууд надтай бас өс санаж миний авсан хувьцаа энэ компанийн өрөөрөө орж ирж намайг муулах, энэ компанийг муулах. Одоо нэг өсөндөө бидний тоглолтыг дээш үнийг өсөхгүй төлөө үйлдэл хийдэг юм хор шаардтай тийм уусга санаатай ч юм уу хүмүүс байна л да. Тэгэхээр бид нэр энэ дээр бас дараагийн хичээлээр гол хичээлээр үзэх болно. Бид нар бас өөрсдөө хаана нь гарч ирэх үү би жишээлбэлтэй ямар хувьцаан дээр би одоо бусдыг ав гэж олон нийтэд энэ инвестор хаб дээр орж ирэх үү гэдэг хүртэл бас их бодож хийх үйлдэлүүд юм шүү. Надаас уулж бас үн унах магадлал зарим үед бол байгаа гэдгийг хэлмээр байна. За ингээд бид нар одоо хувьцаа эзэмшигчдийн хоорондын харьцаа гэдэг маань юу байдгийг юм бэ гэдгийг нь ойлголтыг авлаа. Тэр энэ нөхдүүд ч бас хоорондоо их байлддаг юм байна гэдгийг мэдээж авлаа. Ингээд бүгдээрээ дараагийн хичээлдээ шилжье.